чиэд ийм зүүхгүй бол маска хайчих гад юм аа. Гэхдээ нөгөө жоохон багтчих би нөгөө бэлээ ингээд нөгөө дандаа гэдэг нөгөө унжуулдаг унжуулгууд хайчих гад ингээмээ ингээд хоёод төрч дүүс шүү дээ. Тэр зам маань тайлбарлахгүй байхгүй. Тэ тийч хотлаа. Зэрэг таахгүй байхгүй. Аа. Явчих гад байгаад зүгээр. Зүгээрээ зүгээр. Нарийн нанд нууц бол ярихгүй байгаа шүү дээ. Оо юу тэр чинь ярих гэдэг бид. 25 хүртэл нууц жахна яриад цаашгаа ямар ч хамаагүй тоо. Тэгээ сонсоо. За тэгээ тэрээс хойш тоо салан ойл надаас яа. Хоорондоо авчир олцгоо гэдэг. Манай нэвтрүүлэгч энэ гол утга учир нь ер нь гэр бүл салгалтын тим. За бажи ялцлогийн 68 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээ манай өнөөдрийн дугаарыг зочноор за одоо сошиал хамгийн том инфлюенсерүүд буюу гэр бүлэрээ инфлюенсер болсон хоёр болсон маань. Орчин буюу Positive Mongolia-гийн хоёр маань орсон байна. За урилгыг хүлээ авч үрчсэнд баярлалаа. За тэгээд гэхдээ манай хоёр чинь болохоор ер нь бол тий айгүй тийм залуу харагдаад байдаг. Аа. Сэм дээр бол балер гэж болохгүй. Чамтай зү юм уу? Аа. Чамтай бол чамтай батарч тоо. Надаас нэг арил юм. Бараа жоохон дүү байна тий. Тийм заwaan юм заwaan юу харагдаж байгаа. Залуу харагдаад. Залуухан. Яа тий гадаад дэмжихээр юм залуухан харагдаад байна. Энэ бас нөгөө миний нөгөө өөрийн хүн тест сууц учраас аа оо яг оо гармоны ч сороод шүү дээ. Чи сүрүүд амин хөшөөд байгаа нь анзаарч байна. Би нөгөө хөшөөд дундаа уулаа. Аваад идэх байхгүй. Тийм байх. Наач аамиц юм сорно. Эмгүүрөө сорно, тэмгүүрөө сорно. Сараа сараа дээ. Тэвүү дагуураа гүшгэд. Мэсэгтээ сороод дагуураа сороод. Аамаа сорч. Чи бас сорохын сайн мэднэ. Ер нь сордын билээ. Сороод идэв. Гэтэ бааж ах чи өөрөө бас яг үеийн дунд бас айгүй залуу харагд. Тэг би утгаар одоо чамтай айлхан сорсон л гэсэн. Тийм. За юу? А манай өнөөдөр спонсор юу вэ? За манай спонсор мэдээж Simple байгаа. Simple одоо Toyota Simple-ийг мэднэ. Simple-тай ер нь хамтарч ажилладаг тийм. Үгүй. Үгүй. Мэдхийн үед бол мэднэ. Хамтарч бол ажиллаж байгаа. За Simple бол ерөөсөө зээлийн аппликейшн. За тэгээ үйлчлэхний аппликейшн. Тэгээ баажи шиг хөлдөө хүмүүст бол зээл гарахгүй гэдэг ойлгоч бол нэгэсэндөө зээлийн хэтрүүлдэг хүн хизээч зээл гарахгүй чи баажи зайлаа өмнөх зээлээ төлөө гэж хариу нэрч нь 3-1-ийг уншуулчих. Оо яа. Тэгээд мэдчих штеп. Мэдчих штеп. Мэдлээд штеп. Тэгээд одоо чинь надрахгүй юм нөгөө боловсон хэрэглээтэй хүмүүст бол 20 орчим сая гарчих байгаа. Баажид бол тэг байгаа тийм. Наач одоо машин яг одоо таа таржуулсан харангуут машины зээл нь 37 сая гээд байна. 57 болсон. А тэгвэл зээлээ төлөөд их нэмэгдээд ингээд түүхийг нь гаргаж ирэх гэж байна. Тэгээд наач одоо шууд аппликейшнор орно штеп. Ялтар одоо 57 болсон. 57 болсон. Одоо надад харж байна. 57 сая төгрөгийн шууд машины зээл авах боломжтой. 57 болсон байна. Пакет дараа. Баажид худлаа ирч юм. Түүхүүдээс хажаал энэ дээр тэг болох штеп. А тий тий. Вендер тик гэж хэлсэн юм байна. Би нэг 57 53 юм байна. А тэр гарцсан зүйл. Тийм шүү дээ. 53 сая төгрөг. Энэ мах машины зээл, энэ энгийн зээл нь. Ингээд зээл авах юм бол шууд авал авч болно. Marketplace руу нэрэх юм бол сургалтын зээл, өөр аялын зээлүүд авч болно. Наа чи тэр ганц коноп дараа л авчих шүү дээ. Тэгээд зээл авчих. Simple манай application байгаа. Та бүхэн дээр бол гайгүй гарна да. Тооны simple юм л усантай суулгаач. Хань тэгээд нэг үү. Йоо, би сая нэг юм чи хаалга. Тэгэхээр би одоо санаа гараад тэрх байгаа гоо тээ олж харж чадсангүй. Хойга сайн sorry нэзээ юм юус нэг юм олж чадсангүй. Уг нь битээр ингээд нэг нэг спонсор хоож аваад ингээд ярьдаг байхгүй. Одоо би сайн нэг юм олж харсангүй хойга. Одоо тэгэхээр нэг бигт нэг ялгаатай нэг уран нэг сэтгэлмж нэг аюу сайтай болохоор ингээд хадил тэгэл аваа явчихна. Ямар суд. За манай бол үндсэн спонсоруудыг бол одоо манайхан бүгдээр мэднэ. Одоо ингээд за бүгдээр нь тулах чи тийм ээ. Тулахсан дээр юм тийм ээ. Юу би хийрэв? За юу би хийрэв? За юу бирэв? Манай хоёр бол уун өстө. Гэрмэртэй бол гус. Уун уун. Хоёр чар гитээс та амар гусдаг гэж сонссон шүү дээ. Доод талч байга цагтаа дуудаад байдсан. Оо энэ нөгөө Positive Mongolia гоё ч агсан дээ. Аах юм чи. Аваарай гэн. Тий, тий. Тэгэхэд ариутан гэдгийг мэднэ өстө манай. За хэдүүлээ. Өстө хоолно. Хоолоо идэхдээ гараа ариутгах чирэ. Энэ ер нь Монголд ийм гоё зүйл хийж байгаа. Яг гадаад юм шиг. Өөртөө тий. Өөртөө. Ямар хөөх. Энэ гэл нэ айгуу гоё. Тэр спрей юм олон юм зүгээр тэгээд яг хаа тэгээд хоол ихтэй өөрсдөө тэгээд үүсэх байгаа. За тэгээд энийг бол яг энэ бол яг шууд галчих. Өчтөр бол би бол нөгөө уусан энийг. Аа чи тэр уусан. Нөгөө орой нөгөө заах та уусан тэг. Тэгээд энэ бол ийм одоо ундаа дээрэс нь energy drink энэ яг ямар гоё. Болоор гэсэн үг. Болоор. Болоор ойлгороо. Яг energy drink гэх юм бол яг нөгөө 100% energy drink биш. Гэхдээ
тодорхой юм чи нөгөө юу өгнө. Гэтэ ер нь ундаа. Тэгэхээр энэ нөгөө энэ жүжиг чи байнга уужлахгүй шүү дээ. Уужсаа заг. Энэ бол ууж болно. Тий болно. Энэ ч тоо. Жүжигийн ста дуртай юм. Миний ста ганц хэглдэг юм шүү. Тий одоо яг энийг чи юм хэглэв заяо. За тэгээ. А энэ бол пип биш юм байна те. Пип биш ёо. Пип биш ёо. Пивнийнд багч чи юу гэж хой би ууж тийм аа. Тий. Клаб мэйс. Чи одоо орцон нар та чи их мундаг орцон мэд. Айгуу гой унжиж чадах шүү дээ. Красиво. Энэ гэхдээ нэг краш нэтришний прошно дарсна гэдэг юм шүү. Тэгээ За тэгээ шууд харчихоо. Миний ямар ч байсан герман. Миний битээд юм хамаагүй юм асуугаа. Хилний холбогдолтой энэ төч асааж авахгүй юм би. За энэ үе нөгөө герман. Энэ спецэнсийн бахансаг авах гэдэг юм бичсэн байгаа. Баг зилээ байгаа. Тэгээ яг герман хэлвэл ахын сто мэдхгүй. Би бас өчтөрөө оруулаад. Сто го юм билэ. Чи хааныг амьдэрж ирсэн бэ? За амьдэрж исэн газрууд гэх юм бол эхлээд нөө Баянгол дүүрэгт нীলэн амьдэрсэн. Би гадаад ичээ. Аа. Монголоос гарна гэсэн болоо. Хүүхдээс чи. Багт чи амьдэрч байсан байх хэрэг чи би одоо хамгийн удаан амьдэрсэн л. Баянгол дүүрэгт. Цөөхөн уудснаа нэг нэ. Тэгээд дараа нь удаан амьдэрсэн нэг Солонгост нীলэн амьдэрсэн. 3 жил гардаа. Тэгээд шивэдэд гадаадыг а Сингапурт бас нэг хальтай амьдэрсэн. Сингапурт ч одоо амьдэр ихээр жоохон сонирхол. Амьдрын өртөгч одоо тасарсан газар үү? Амар үнэтэй. Сурж ил яах. Сураал тийм шүү. Сурсаа. Тийм. За ингээ яриага юм хэлээ хэлнэ. А Сингапурт сурсан. Тэн баажиг хэлэхээр ингээ угаасаа бүх юм нохонд жоохон. Буруу завруу орох. За 2000 ер нь хизэнээс ингээ влог хий, ер нь ингээ сошиал дээр өөртөөхөө амьдралыг ил болгоё гэдэг санаа. Хиний санаа байв. Тэгээд хизэнээс хийж яг гэх юм. Миний хэн хэлчих болохгүй байгаа шүү дээ. Чи хажуугаас ингэ дуу. Хэлээсээ дундгийн санаа. Чи ягаад ийшээс амар харуул. Базуулчихжээ. Чон гэхдээ базуурын шинж бас байна шүү. Байна. Байна уу? Байна. Яг ингэж шүү дээ. Яг сониос. Манай хамт байдаг шүү. Чи сая тэгээд сая бас тэглэн шүү дээ. Гадаад хаана нэгсэн чи хилээч дээ. Хилээч гээ. Зөвшөөрлө авахгүй шүү дээ. Энэ зөвшөөрлө аваад шүү дээ. Тэ тэр хата хамаагүй яа. Өнөөдөр энэ хата хамаагүй. Өнөөдөр влогдер ямар шүү баздаггүй шүү. Влогдер ямар ч юм уу байхгүй. Өнөөдөр влогдер ч жинхэнэ өөрийнхөө байш шүү. Тэр. Үгүй яах вэ? Одоо тэгээд нөгөө тэнд байж байхдаа би ч өөрөө яг мэрэгчлэн театр киноны найруулагч. Тий. Тэгээд Солонгост яг энэ чиглэлээр мастер хамгаалаад ирсэн. Тэгээд тэнд нөгөө ажил одоо амьдарч байхдаа шал мэрэгчлээсээ шал өөр ажил хийгээд тэгээд нэг жоохон нөгөө ээж зүвчтэй байсныг хэлэхгүй тэгээд жоохон сэтгэлээр унах га тэгээд Яг мэрэгчлэр энэ ямар нэг юм ихгүй бол одоо жоохон зэвэрх гээд байна гэх тийм. Та одоо дуулахгүй бодвол хэцүү юм шүү дээ тийм. Ямар ч хамаагүй хөвчм сонсоол тийм. Яг тэрнтэй яг тийм. Яг тэрнтэй адилхан. Тэгээ битээр ерөөсөө нэвтрүүлэг хийж эхлэе. Тэгээ шивэт одоо шивэт амдирч эсвэл тэнд байгаа монголчуудын талаар нэг 3 цуврал контент хийсэн. Тэгээ тэр маань харин хаа очиж тэнд байгаа монголчууд маань амар гоё хүлээж аваад хоёр энийг өргөжлүүлж хийгээч гээд. Тэгээ өргөжлүүлээ битээр тэнд байгаа амьдэрдэг айлууд нар зочилдог лай гэдэг гэсэн. Айлууд яваад гэсэн. Тэгээд ингээл яасан чинь нөгөө айлууд маань тэгээ яванд дуусчих юм байлээ. Төгөн монголчууд байгаа ч бас тэгээ яах вэ гэдгсэн чинь тэнд нөгөө айгүй их нөгөө влог, ян зүрийн иймэрхүү юмнууд зургатаарч гарна бүх сугууд дээр нь гардаг. Тэгээ юу нэг нэг хийж үзвэл яасан ингээл нэг тестэлж үзсэн, фэйлдсэн. Тэгээ влог гэдэг чинь бүр шал өөр юм байдаг юм байна. Нилээ сайн судлаад байна. Тийм. Тэгээд мэдчихэе. Тийм, тэгээд юу яасан? Зур влог гэдэг нэр өгсөн юм битэрөө. Зур влог гэдэг таарах бол яг влог бол биш шүү. Зур влог гэдэг нэр өгсөн. Зөрийн гол нь санаа нь влог болох санаатай хэлсэн. Тийм. Ер нь подкаст гэж болохгүй. Тэгээд нөгөө юу гэж болохгүй. Влог гэж болохгүй, подкаст гэж болохгүй. Тэгээд нэвтрүүлэг гэхээр бас болохгүй. Ток шоу гэхээр бас болохгүй гэх юм. Энэ бааж яах орж байгаа учраас ингээд нэг замраагаа алчаад байгаа. Тэгээд ер нь бодож байгаа зүгээр влог гэж тавьчих. Тэгээд влог гэдэг нь яванда нэг бүтэлгээд хий влог болгох юм. Тийм байх. Хөдөлнө хөдлөнө хөдлөнө ямар ч. Зүгээр суугаа бодож байгаа нөгөө ялт жоохон бүдүүн тэгээд суугаа олчих واخгүй чи ялт жоохон. Хойлоо нэг тааштай байна. А тийм хойлоо нэг. Нөгөө нэг Бэч өөрөө жоохон одоо гээд нэрлсэн яг нөгөө хоол идээд энэ тэргээр аялаад ине тэрэг гэсэн яг нөгөө цаг үе манд короно таараа нэг гацраа тэгээ жоохон бүтээр ууган ингээд нөгөө лумногийн таамаг загсанд яваач гэдэг юм уу тэгээ ингээд тийм болгоёгээд яриад байгаа нөгөө ярианы төвшин маань одоо бол ажил хэрэг болохгүй жил авсан ярианы төвшин чи ингээд бас аяг уудна тийм нэрээ хэлж явах чи амар улаан загсны хоббитой шүү тийм Заг нэг явна одоо бүгд явна. Одоо юу явна? Одоо нь явна. За гэхдээ хоёул нэг талтай би тэр юм. Би бол нөгөө төвшөд аягүй сайн мэддэм аа. Аха. Тэндрийн ордонд би ингээл
нөгөө би ч бас нөгөө анх дуулж мушгилт гэхэл тэд ч бас явдаг байлаа шүү дээ. Хальт ингээд бас гама муушин. Тэгээд юг авчи бүгдэнд нь авчидгаа тэгээд энэс нэг бод. Тэгээд би аялалт хийж дээ тэ. За яха ахаар аялал. За зүгээр л зүгээр миний дээ. Өнөөдөр чи зочин. Өнөөдөр чи зочин. Тэгээд гоё аялалж байгаа л аалнах нь. Тэгээд би ч хамаагүй аягүй сайн мэднэ. Тэгээд хүүхдийн ордноос байх юм мэднэ. Чи тэгээд бараг дөлгөнөөгөөс өмнө та наваа мэддэг оо. Тийм шүү дөлгөн. Яасаал тийм л. Тийм тохон шүү юу яриад. Та чи тийм эрт танилцсан. Чи ч одоо өмнө танилцсан гэж хэлэхгүй бол бас алуулах юм шинэ зү энэ ч одоо. Та хоёр ч бараг насны бүсэн танилцсан. Нэг нь 8 жил болж өгдөг ч юм уу гэдэг юм бэ. Тэгээд ах нь нэг мэддэг байхгүй юу? Дөлгөнөө. Тэгээд нэг ихэд пенри ордонд очингууд энэ ч нэг хэн багш нар явдаг. Сархуу багш. Тэнгүүд ингээд нэг болон гэсэн ингээд нэг харахгүй болон пенри ордын болон нэг охинтой гээд уулзсан. Чихэр өгөөд байгаа мó. Ундаа өгөөд битгүй. Үнсээд байгаа мó. Үнсээд байгаа. Би яг тийг яг үнсхийн нь хараагүй удаа яриад байгаа. Энэ ямар ч нэг ингээд за юм уу гараа. Толгоо. Ундаа бол толгодог юм шиг. Аа за тэрийг бол харсан. Нүгүүд хурааж иннүүд ёо. Тэг би ихтэй нөгөө жоохон чам сум танилцчих явна матаа ингээд. Түшүүдэд ямар ямар сандраад байна сайн. Гэ яраа би чи тэрийг мэдэх юм биш үү? Мэдэхгүй шүү дээ. Тэр чи хүүхч юм шүү дээ. Биш. Тэр энэ мэдэх юм биш. Мэдэхгүй шүү дээ. Өмнөх юм ээ нөө? Тэ өмнөх тэр нэг нэг ингээд. Өмнөх юм нэг амар. Чи чамаас өмнөх юм уу? Мэдэн шүү дээ. Би одоо өмнөх одоо дурлал хайр, анхны хайр маар бүдэн мэдэн шүү дээ. Чи тэр нөгөө бидэрт хамт яваад үргэлж ингэ дэвтгэсэн мэдэх юм уу? Тэрийг нь бол мэдэхгүй. Аа, бидэрт хамт яваад үргэлж ингэ яваад бужин. Аа, за за. Үгүй ээ, наа чи сандраад гар мараа сандраад бас. Ата өөр сэтэр ярив. Гэсэн нь тэ ихтэй биш тээ. Юусэн. Яг хаахтаа бол би нөгөө нэвтрүүлэгтээ орч танилцуулж ингээд ярилцчихсан гэж ярьц. Тэр нь тэрнээс өмнө юм яа. Аа, би нөгөө бүр галзуу нөгөө барын аманд гараа хийхээс буцахгүй 25 настаас өмнө хийх гэж яриад байгаа. Хоёр хаан танилцсан бай. Хэдэн хаан танилцсан? Тэр чи 13 хаан танилцсан бай. 13 хаан ээ. Энэ хотод танилцсан шүү дээ. Аа, Монгол төв тий? Тий. Гадаад шүү. Аа я чинка алж байгаа тань. За за за. За 25 наснаас өмнөх юм ярина хэвчээ. Дандаа 25 нас өнөөдөр нэг түвшээ. Яри яри яри. Залуу нас гэдэг тийм зүйлээр ярьж байгаа. Хэдүүлээ юу шүү. Тэгээд хоёр хиний залуу нь минийх биш үү? Өөшөө гэлээ шүү дээ. Базгийн талаар л ярина. Аа за. Хэдүүлээ юу юм. Эндээс гараад хоёр гэр бүл байх зүгээр өөртөө шүү. Тэр бол одоо нөгөө манай нэвтрүүлэгт ямар ч байдгүй. Тийм. Юусе энд багтаал гэр бүл ахынч жоод. Хоол хэдийгэр ирэх юм. Хоол ирэх юм. Хоол энэ. За бүр мантаа нөгөө ч хоол ярьж байна. Тэгээ амар газтай юм шиг царайлаадсан яг амсан ч газ байхгүй. Гэхдээ газ хэрэгтэй. Энэ бол баяр газ шиг байна. Яг уусан чинь ингээд яг клуб мэт нэг гоё уусан. Тийм цай тийм дээ. Тийм зөөл амттай. Тийм ээ. Бид нар болохоор өнөөдөр нөгөө манай Идрэ гэдэг нэг өндөрд найзаг мэдэх үү? Нэг юм ямар ч ашиггүй бид нэг өндөр байдаг шүү дээ. Тэрний маань нэг нэвтрхий тойл биш дээ, спорт тийм. Спорт тийм яг өнөөдөр мэдэх үү? Яг сүндээ тэр чинь мэдлэггүй юм байна. Ямар ч мэдлэггүй. Зүгээр л тэгэж нөгөө мэддэгтэй юм шиг харагдаж. Мэддэг юм шиг харагдаад сурцсан байхгүй. Энэ чинь бас тэр юм ухаан байхгүй юу? Тийм байх. Тэгэд би бол энэ найзтай бол яг үнэн хэлчих. Би ч юм дургуун шүү. Үнэн л. Энэ одоо скор гэдэг одоо энэ лаунжтай одоо нэгснээс хойш намайг нэг ч удаа урьж хоол өгөөгүй байгаа. Чамаг бол таад үрцсэн мэт шүү. Өрсөрс. Тийм. Найзууд нь болохоор. Тийм. Надад нэг ч тохоо өгөөгүй. Тэгэд энэ скор гэдэг нэр нь шүү дээ. Тийм. Энэ уул нь анх бид нар хамтдаа зохиосон юм. Аа, зөв зөв. Энэ ч нөгөө киноны артлын хөгжим биш юм уу? Аа. Скор гэдэг нь үү? Тийм. Уу биш, энэ нөгөө нэрийн скор гэдэг нэрийн одоо нөгөө одоо ийм нэр оноож өгөө гэдэг. Энэ өгөө гэдэг одоо анх одоо Идрэ гэдэг хүн байсан, Яалт гэдэг хүн байсан, Баачи гэдэг хүн байсан, бас нэг хүн байсан тийм. Аа. Зөв. Анх хоёр. Анх хоёр гэдэг хүн байсан. Тэгсэн чинь ганцаараа энэ нэрийг патентуулж аваад Аа. Ингээ ганцаар бизнес хийгээд байгаа хөөе. Ах. Итрэв чи бол адгийн авш. Гэтэ найз энэ ч юм таартай байна тий. За тэгээд нөгөө юу ийм байхгүй юу? Тэгээ өнөөдөр манай нөгөө скор лаунжид бид нэр ирээд. Тэгээ бас утгагүй хоол гарах байхаа. Хоол гарах. Манай тэр галтгоон дэмжээ шууд хажиж яаж чи. Төв шиг хартаа тий яасан гинэ гэдэг. Ер нь бол нүлээ гоё ярина. Яг уухнаас бол арай эрт нөгөө ингээ нөгөө бэлгийн амьдрал бол орсон. Хэрэгт нэрээ оролцсон гэсэн үг нэ. Чир чир нөгөө тэр үеийн өөр нийгмийн тим.
Тэгээ нөгөө чи яг эхний нь болохоор би одоо чамд шудраг хэлж байгаа хөөе. Энд чи мэдэх ёстой байхгүй бүгд. Тийм ари л их тийм. Тэгээд хүм уугийнх нь нэг 18 18 дот ордогс бол төвшөөл 14 дот орсон бүгд. Йоо. Миний төрсэн ах шиг лээ. Тэгээд асыг туршлыг чамдэр уулзтлаа хураасан байсан. Гэдэг талаас нь яриад талаасан. Чамдэр бол нөгөө бойжоод болгосон. Ирсэн шүү дээ хэлж байгаа бол төвшөөл төвшөө. Зөв зөв. Ястал ах хүн шиг ярьж байна. Одоо гэтэл би бол нарийн нөгөө амар юм дүнд ярихгүй. Нёник нэг 4 5 удаа үргэлж тэмхүүл юм байна. Дэр та үргэлж. Биш. Чи нэг үргэлж гэж юу гэдэг юм бэ? Окей, харин би энэ нэвтрүүлэг дээр үдсээр хагаад үргэлж гэж ойлгоод байгаа шүү дээ. Ойлгоод байгаа. Яг нэг барьж өгдөг нь. Дээм ээ. Барьж өгдөг. Яг ингээд одоо ингээд одоо бид чиг нарийн хөшөө харагдаж шүү дээ. Тэр нэг бас нэг октод очихгүй шүү дээ. Төвшөө ч хаалт. Эн чинь 10 жилийн өмнө гацсан зоолоог хөвгч юм байна шүү дээ. Охтод хараад бүүе гэдэг ингээд барай таарах гэдэг хөхгүй. Тэрийн дээр жинхэнэ барьж аав. Тэр хамгийн түрүүд уцаа уу гэсэн үг. Уцааны дугаар уу? Тий, хамгийн түрүүд эн чинь уцааны дугаар түрүүлээд арчиж байгаа чи. Нахнад өгөхгүй гэдэг өөрөө түрүүлээд уцаа наав. Давуу. Дүргэл зүү төвшөө. Зөвөө зөв. Яа. Асуултгүй юм байна. Асуултгүй байна. Үнэ хацуур зүг сонир болсон шүү. Нарэ, гэр дотор хэрүүл болох гэдэг. Зүгээрээ л гэсэн суугаад байна. Зүгээр гэн зүгээрээ гэж аваад ингэ зодсон. Зүгээрээ гэдэг. Ялтай ганы гар мэдэл амар болчихсон. Хоёр энэ хугацаанд нийт хідэн дугаар влог, хідэн бас ийм цуурлыг хийж байна. Юу н контент. Аа тэ хідэн дуурлаа. Тэ 100 хідэн 100 влог бол 100 гарцсан. 30 хідэн влог хийсэн мэдээ. Ямар ч юм YouTube дээр орсон нэг контентууд арсан чинь 600 хідэн шиг контент хийсэн юм. Тэгээ Facebook дээр нийлэх юм бол нэг 1000 гарна. Facebook арайч 1000 хүрэхгүй баха тий. Ямар ч Facebook дээр л жижиг сажиг юм тий. Видео юм уу. 1000 гарна да. Сошиал дээр бол солил тэгүн ажилт болсон юм байна. Ус гавьяд болсон байна. Солил тэгүн. Тэгээ ингэдэггүй миний зүгээр нэг хараад байгаа юм нөгөө ингээд бүх амьдралаа сошиал дээр дахаар заримдаа нөгөө нэг сошиал дээрх амьдрал хууны хувийн амьдрал гэж хоёр нэг зүйл байдаг штеп. Тэр жоох ингээд нөгөө баланс нь алдагдчих гээд байгаа тал ажиглагдгүй. Яг юм л хитрхийн их нөгөө одоо баач хийж байгаа стори доод байдаг нэг хүмүүс нэг жоох нөгөө бодит байдлаас юм эсвэл нөгөө нэг тийм хийсүр юун сүлд их суугаад эхэлдэг харагдаад байт юм л та надаа. Тоорд яасан яг ингээд бүх юм бичлэг болгоод ирэхээр. Гэхдээ яг бүх юм аа бичлэг болгоогүй жишээлбэл одоо миний мэдхгүй одоо би жишээлбэл амар алайлал маазрал найзтайгаа ингээл ууж дээр цоглог байж цоглог байж шүү. Гэхдээ хизээш тэр влог дээр гарахгүй. Яг л ихч влог бүх цагийг бичих байгаа шүү. Нэг 7 хоногт нэг л удаа влог гаргалаг 7 хоногийн 24-ийг 7-аар үржүүлэхэд амар олон цаг шүү. Тэрний чинь 25 минут нь л гарч байгаа шүү. Тэгэхээр нөгөө бүх юм бол яг гарч чадахгүй. Тинжээ ингээ өөр өөр юмнууд л гарч байгаа. Тийм болохоор яг нөгөө холилдоод ингээ яагаад тахна бол них гайгүй. Тэр нь бол гайгүй тийм. Гайгүй. А тэгтээ хамгийн гол логоро юуг үзүүлэхгүй юуг үзүүлэхгүй байх вэ? Юуг нуух вэ? Юуг нуухгүй байх вэ гэдэг. Тийм. Одоо энэ дэр чинь битэрч бас нэг тодорхой бас дурчлах хөрөмтлүүлэн хэвчлээ шүү дээ. Тэгээд бас алдаж оноож үтсэн. Яг ингээ зэрэгцээ явахаар ямар нэг аюултай байдгүй. Ямарын хоцорж гаргах уу ч гэдэг юм уу тийм. Одоо ингээ жишээ зөндөө юмнууд бол байгаа. Тэгээ энийг битэрч нөгөө бас блог хийх гэдэг ингээ судалж явахтай ингээ нөгөө мундаг мундаг блогеруудын нөгөө өөрсдийнхөө одоо гаргасан номч гэдэг юм уу юмнуудаас ингээд судлаад аа ийм эрсдэл бас байдаг юм биш үү аа ер нь явандаа ингээд их болохоор нэг ийм байдаг юм биш үү одоо яг л тэрэн дээр бичсэн яг л юм ингээд явж байгаа бохоггүй нэг юм унш хоёр нэг 16 настай хүү шведэд нөгөө ютубер болоод тэгээд хитрхий жоохон ютубер болсон сэтгэлийн тархлаасаа чадаагүй тэгээд амар их нөө сошиал бүлий төртөө сүлдээ амиа орлонгоо алдаад тэгээд буцаад ингээд нөгөө нэг юу ягаад нэг өөрөө арай сургамж энэ төр аваад тэгээд тэр нэг ном бичиж гаргасан мэт ихгүй. Тэр ахмахны юу харахлаа яг л ялгааг нөө сошиал бүлий чи өөрөө амар юм шүү дээ. Тэр үлдээд амар орлохгүй. Тэгээд бид нар ч юм бол харин насны үед арай бас өөр хүүхдүүдэд бол бүр хэцүү байх. Жаа хүүхдүүд тий. Тим учраас нөгөө сошиал бүлий баг наснаас нь мэдрүүлж болохгүй л да. Сошиал бүлий гэснээс та хоёр маань нэг бол их магтуулдаг нэг бол ихтэй хамгийн их бүлий хийлгдэг хоёр шүү дээ. Тэгээд түрүүний нөгөө ярьсан алдаа оноо аа энэ дээр нь алддаг юм аа алддаг юм аа. Юун дээр нь хамгийн их алдаж, юун дээр нь хамгийн их баярлж байгаа? Одоо та хоёр хийсэн энэ логос хамгийн их алдсан гэх юм уу? Эсвэл хамгийн их нөгөө нэг сая ярьсан шүү дээ. За энэ дээр ингэдэг юм байна гэж туршлага суусна. За наа чи ихсэх асуулт байна. Тэрүүгэнд ч нэг тогоо шалганы асуултыг нөхөр хариулдаг байгаа зү. Нэг гэр бүлийн нөгөө ингээ нөгөө бүр ингээ арсын зайны ирээдүүн. Тэр бол төлөвлөлтийн. Энийг бол ихдэр хариулна. Тэгээд ингээ жижиг хэрэг гэдэг нэг өнөөдрийн хоол идэх юм. Яг ок юм уу? Ер нь бол зүгээр. Ер нь ингээл зүгээр. Зүгээр. Тэндөө байгаа. Ингээл гурав шүү дээ. Одоо яг
За яг хөө миний асуулт яриулт яваа. Тэр тэр хэл гэж шүү. Аа хэлдэг гэж. За одоо энэ ярих хаа. За алдах юмнууд бол мэдээж байгаа л та. Одоо жишээ нь битүүр ингээд хамгийн том жишээ нөх юм бол битүүр ингээд яг цаг тухайн үед нь ингээд яг нөгөө түрүүний хийсэн шиг ингээд оруулаад оруулаа явахаар үдсэж байгаа одоо мэдээж битүүр ч бүхэн таалагдахгүй шүү дээ. Үзэн яддаг ч юм уу, атархдаг тийм усуудад яг бүх цаг хугацаанд таархаа эрсдэл аягүй ихтэй. Тийм. Одоо дөрвөн номын ч юм уу, эсвэл миний хүүхэд ч гэдэг юм уу, би ч гэдэг юм уу, тийм. Одоо тэнд явж байгаа, энд явж байгаа, одоо ингэдэг гэдэргээд тэгээ амьдралынхаа яг хэмнэлийг бас тодорхой гаргаж болохгүй юм байлээ. Тэр аягүй чухал юм байлээ. За, өглөө босоод өшөөд тийшээ явдаг, дөлгөөний ийшээ явдаг ч гэдэг ингэдэг. Энэ идэр чи өөр ингэ амар их эрсдлийг дагуулж байна. Тэргийн хувийн ус бараг л гэрийн хаяг маягаа хүртэл ингэ чинь одоо гэртэй байхгүй стори гэж яах юм. Ууин гэртэй байхгүй юм шиг гэрэн тэндэд штэ ч гэдэм үү тийм. Аа эдгээр аялаа явсан юм шиг гэр нь одоо хөнгө байгаа юм байна ч гэдэм үү. Ингээд нэг иймэрхүү эрсдлүүд бол байхаар юм л тийм. Тэргийн гэртэй бичлэг хийгээл орчин тойрны харуулаа л ингэ дахаа. Гэтэ ер нь бол нэг юм угаасаа 100 хүн талд хизээч байхгүй. Энэ юу очтой ертөнцтэй байхгүй. Бурхан хүртэл бүх хүн таалагдахгүй. Тэгэхээр хүн бүр таалагдах байхгүй. Бажи. Ухаантай бажи болчлаа. Одоо буцаад. Нүү бажи. Нүү бадаа бажи гараа. Ухаантай бажи болчихсон. Юу болчих вэ? Яагаад солих гэж байна вэ? Энэ араа нөгөө манай хүн чи яг хөө ингэдэг нөгөө яг юм нэвтрүүлэг контент хөтлөх тал дээр бол руки гэрэл явж байгаа байхгүй. Одоо нэг жил хоёр дахь жилдээ л явж штэ чаваас ядарсан. Юу нэр? Зочиндоо ингэж хөтлөгдөж ухаантай мэрж эхэлж байгаа чинь буруу байхгүй юм. Хөдөлж байгаа хүн чинь өргөлж өөрийнхөө байр суурин дээр байх хэрэгтэй байхгүй юу? Чи одоо төвшөрөө. За нөгөө төвшөө нөгөө төвөө. Өөрийнхөө болонд үнсэх юм үнсэх юм уу? Нөгөө тэр үнссэн нэг тэрвэл хараагүй. Тэр чинь арай жоохон байсан юм. 14 төг юм ярихгүй. 19 сольтөг нүг ярил та тийм. За тийм. 19 сольтөг. Яг нэг цөмөрөө нэг за тэр одоо ярьж болчих юм. Түр харин энэ баачих намайг яаг гэж бодох юм баддаг ч юм уу эсвэл ингээд төвшөөг өмнөх юм ярихлаар намайг янз янз болно гэж бодоод байгаа юм уу би ерөөс тэгэхгүй баг би ярина штэ яг уу та чи ярьдаг бол үерхдэг байсан охин охиныг мэдэн штэ одоо ихч тийм надаас ихч үерхдэг чи чинь ихчүүнтэй үерхдэг үгүй надаас ихч ахгүй да тий чи чадталч цогс юм штэ Тин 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 тин. Я хонсоо идэхгүй шүү. Хонсоо идэхгүй шүү. Яа над нар гэж. Аюулгүй ингээд сургууль нэгдүгээр курс төвшөмшөг огт мэдхгүй. Тэгээ төвшөө нөгөө ингээд сургаар найз охин нь манай нөгөө дээдлийн курс. Тэгээ сургаар ингээд нөгөө найз охинтойгоо уулзах гэж ирж байгаа хүмүүс төвшөө хайж байгаа нөгөө найз охин нь тэрмэр гэнтэр гээл хэлээл. Тэгэл гаднаас төвшөө найз удаага ингээд орж ирж мэрээл. Мэднэх байхгүй тий. Тэр би бол ерөөс яахчгүй яэр. Чи ингээд байсан юм чи. Эхгүй нэг чи намайг анх бүр жоохон нэгдүгээр курс захтаа харж ирсэн юм. Чи хэдэн курс үсэ? Би тэгэхэд 16-т байсан. 16. Би ингээд төгсөө явцсан. Тэгээд нэг тэр сургуулийн коридороор би нэг амар алхсан юм байл та. За. Тэгэл ханаруу ингээд вау гэж хажуугаар нь өнгөрсөн. Вау. Вау гэж бол нэг бол охин дугуй эсвэл мяу гэж. Сүнс дэг муур байхгүй. Тэр вау байх л дуусан байх. Чи нэрийг мэдээд идэг юм байна шүү дээ. Энэ их тайм зү юм тий. Нөгөө өөр найз охин төрөө байж их та. Чамаг ихнэрээ болгоо. Гэхдээ намайг тоо чараагүй маа тэр үед. Тоо чараагүй. За яаж тоолох юм? За яаж тоолох юм? Яагаад гинт тоо хорсон юм? Амар сарцсан байтал таарч юм уу? Яаж вэ? Зэг одоо яриарэ. Түшүү яриарэ. Яг дүлгөө чи гоё тохон шүү дээ. Чи яг яасан юм? Тоохгүйсэн яг тоохгүйсэн үнсэл юм. Хүмүүс илүү нэг үгүй. Хараагүй маа. Ингээд танихгүй нэг явахаар чи нөгөө танихгүй хүмүүс таньсан хөө гоё яах юм ч юм ингээд хараа хөнгөрдөг шүү дээ. Тийм л юм байна. Төвшин мөшөө намайг бол тийм байна. Илүү хүүхэд найз хүнтэй байсан юм яг яасан. Заварай гэнэ. Тийм байхгүй шүү. Байхгүй. Чим ухаа охинтой үгүй. Тийм байхгүй те. Чи төвшин шүү дээ. Төвшин шүү дээ. Тийм байхгүй шүү. Баачаа дадилгаад байгаа шүү. Аа хаа төвшин надраа уулах юм шүү. Төвшөхтэй ер нь одоо хүний өмнөх хөл амьдрал өмнөх амьдрал шүү. Чи чамаа хинт чамаагүй шүү дээ. Гэхдээ ер нь хитэн найз хүнтэй байсан юм. Юу нэр хитнэ яах вэ? Ер нь яг одоо яг заавал энийг ингэ. Манай нэтрэл хийчихсэн баярлаа. Энийг заавал ингэ. Одоо бол өнөөдөр бид гурав чамруу заа. Биш юм байхгүй шүү. Манайх нөгөө маа энэ нэвтрүүлэг болохоор хүний нөгөө хувийн амьдрал руу ингэж өнгөрөхгүй. Өнгөрөхгүй тий. Тий, тий. Хүний данс руу орохгүй. Орохгүй. Тэгээд яг хэдэг болдог хэлчих. Тэгээд нөгөө нэг хүний
эхнэрээсээ өмнөх амьдрыг үлдсдэг хамгийн уухан. Одоо ч өмнөхөөс яг бүгдийг илчилж байгаа. Тэгээс салах хэсгээд тоо. Би одоо ийм асуухгүйхгүй. Одоо та хоёр оргон жилдөө ямар юм төвш би тийм хувь юм хизээч суухгүй. Ямар байрлаар юу би чи хувь юм хаснаас дүүжиж үүснүү. Хин шпакац сууд юм асуухгүй. Болохгүйхгүй. А энэс өмнөх амьдрал хинт чамаагүйхгүй. Тэгээс хамаагүй байр мэд. Ёй. Түшиж гэдэг энэ шиг айгүй хард юм шүү. Нэг асуултхоор. Хоцгоны үрийг зарцсан уу? Чи баг юу шүү? Манай ихнэр бол баг миний өмнөх амьдралыг ингээ ярьж өгнө шүү. За чи чимээг гэж би яриад өгч ингээ бүгдийг нь ярьж өгнө шүү. Чи бүгдийг нь ярьжсэн уу? Ярьж байгаа юм байна. Аа, нуугаад байна. Сайн ингээ бат. За одоо нэг сайхан ярьцгаа. Манай бүгдийг нь ярьж. Зөрг хэрэгтэй юм байна. Зөрг. Оо, би ганцаараа пив бэрс юм уу? За энийг ингээ. Гэхдээ пив барьлаа шүү. Чи пив нь шүү. Энийг нь уулаа шүү. Аа. Наад таврах гэж байна уу? За болоо болоо. Миний дүү. Миний дүү өнөөдөр гоё. Энэ аюу айтах юм. Гоё гоё. Миний дүүхтэй өнөөдөр ярина хоёр. Миний дүү чи ярьдээ. Юу нэг одоо ингээ ер нь өмнөх амьдралуудаа бүгд тэрий ярьцгаа гэдэг өнөөдөр сэтгэл өнөөдөр. За бааж яха өмнөх амьдралаа ярья. Хартууд ямар байсан бэ? Алтаг. Алтаг. Үргээдэг байсан уу? Үргээлх үлдэг байсан. Би ч төвшөө үргээгээд төвшөөгийн үргээслэг би авна шүү дээ. Гэтэ яг нэг сошиал хөгжөөгөө хахад бол Луминог ингээл баг хүмүүс плакатаа нааж маягаал тий амар шүтдэг байсан шүү дээ яг тэр үед бол Аа. Тэр үед гэдэг. Ноо. Хүүсээ ингэж онлайнаар хараад байгаа байхгүй юу? Тэр үед өөр болсон шүү дээ. Одоо нөгөө бидний жоохон багтаа ингэж хан дээрээ дүрэн майлж гэсэн юу ингэж. Охтууд чи бүгдээрээ Backstreet Boys нөгөө ингэж хитэн boy band-уудынхаа бүгд юм тавиад өнөө мөстө бүгд өнөө мөстө. Бүр өрөөгөө ингэж битүү болохоор нөгөө нэг мөдө Bravo сэтгүүлийг аваад зүгээр гол голын голтны газар балкад байдаг. Голын нь хутсан дээ тэрийг аваад бүгдээр гэдэг ус шүү. Тэр л гоё шүү дээ. Ингээ ярих чи чадаа хэдтэй үе юм бэ? Айгүй эрт юм. 80-аад оных. Аа за. Тэр 80-аад оных гэж бодчихгүй тийм үү? Тийм байх. 80-аад оных юм чи 80-аад оных гэдэг. Тэгэхээр дөнгөж 30 юм уу? Аа. Тийм байх тийм. Хүний нөгөө төрөвчрөө орохгүй гэж гэхдээ асууч яадаг юм бол одоо нөгөө нэг YouTube дээр одоо манай чинь маш олон ингээ YouTuber-уудтай уулзлаа тийм. Тодорхой хэмжээний тэмжээнээс нөгөө нэг санхүүжилттэй шийдээд ингээ яваадаг. Айгүй олон YouTuber одоо энэ Grimix байна одоо манай бараг топ нь явж байна яаж тийм. Subscriber аа тийм. Юу нэг ингэ сар хангалттай байж чадахгүй зүг олох уу ингэ тогтмол юм хийгээ явахаар YouTube дээрээс үү? YouTube дээрээс. Үгүй шүү. Та хоёрын YouTube харин сайн байдгүй ч магадгүй бах тий. За буцаад манай юм. Буцаад битэр юм руу орчлоо. Юм энэ хоёр маань хоёр хуваад нь шүү дээ. Хоёр биш ээ. Тийм үү? Яаж мэдтгүү? Одоо сүулт мэдлээ. Аа. Хоёрыг 80% наавал. Битэрийг 10 харуу гэдэг юм. А тэгэхээр энэ асуултыг асуух нь аргагүй. Тэгэхээр яа ч нэг ялт нэг юм мэдэхгүй байхгүй. Тэг таараас мэдчихэд хоёугаа хитэт байгаа юм биш үү? Ойлгохгүй байхгүй. Сүүлийн энэ YouTube руу хаарандаа ингээд бид нарт аягүй их ингээд холбоотой дээ шүү дээ. Тэг би энэс асуухад ер нь бол $100 л алд юм билээ сартаа. Аа. Тийм болцсон. Яагаад гэвэл реклам багасаад уу? Нөө Монголд гардаг рекламын тоо нь багасаад тэгээд нөгөө үзэж байгаа хандлт үзэлтүүд нь өөр гадны орноос сайн үзэх юм бол үнэлгээ сайн. А гадны орноос үзэхгүй Монголоос үзээд байвал үнэлгээ маш муу гэдэг. Үнэлгээ ч ерөөсөй байхгүй шүү дээ. Байхгүй тийм. Тэгэхээр нөгөө 5 сарын нэрэс хэлсэн шүү дээ. Тийм. Тэгээд нөгөө өгнө ковид хямралч. Тэгвэл 5 сарын нэрэс хэлсэн шүү дээ. 5 сарын нэрэс хэлээд татвар авдаг. Татвар сая юунаас хэлсэн? 8 сарын нэрэс хэлсэн. 25% авдаг. Орлогийн а 5 сарын нэрэс хэлээд Монголоос ямарч үзэлтэнд мөнгө өгөх болцсон. Компаниуд нь Монголыг гасуулмаар байна гэдээ ятсан мэлээ шүү дээ. А дээрэс нь тэрнээс өмнө ковид 2 жилийн өмнө эхэлсэн шүү дээ. Тэрнээс хойш нэг ковидаас болоод нөгөө YouTube-ийн одоо нэг юунууд нь бас нэг өөрчлөгдсөн шүү дээ. Та хоёрыг би $100 олдог гэдэг хэзээ ч итгэхгүй. Хүүш харуулж байна $100 шүү дээ ерөөсөө. Тийм үү? Тий. А тэгэхээр энэ чэрэс юу хэлэх гээд байна вөхөр нөгөө айгүй их нөгөө YouTuber болмоор байна, тэгмээр байна гэдэг хүүхдүүд эн дээр айгүй сайн бодороо тий. Тэгэхгүй бол ингээл хамаг юм а хичээл мичээ сургууль мургуулаа хаяа яг энэ рүү орчдөг. Тэгтэл яг тэр нөө бодож ирсэн үр дүнд хүрэхгүй ангуут ян зүрийн юм болчих. За энэ дэр гац юм яг ярьж байгаа юм сэжлэн мэл. Бид дэр гац юм байна. Хэрвээ зөв контент хийх юм бол Монголд биш гадаад та хүмүүст үзэх юм бол хангалттай мөнгө олж болно. Тэрийг бол амтай. Тий. А монголчуудад зориулсан Монголд үзэх гэвэл юу ч олохгүй юм л хоёр юм байна. Тий. Ингээл бол. Тэгэхээр алин жижиг гадаадд байгаа монголчууд өөрөө чинь контентийг маш сайн үзэх юм бол маш сайн мөнгө болно. Тий. Эсвэл англи хэл дээр хийгээд тий. Тий. Тэгвэл одоо бааж явах хэвээр үнэн хэл. Яг үнэн тий. Монголчуудад зориулах юм бол YouTube-с ямар ч орлого олохгүй гэдэг аль бос хэрэгтэй. Гэтэ $100 ч арай тий. Гэтэ яг $100 зөндөө үгүй л. Одоо бид нэг хаанд ярилцсан чинь манайх 100 тэднийх 100 нэг заримдаа 100 гараал тийм юм гэдэг юм билээ. А танаас юм уу? Яс хямраач юу гайгүй. Бүгд тэр хөдлөж болсоод байна тийм. Жохон хөдлөж юм шиг санагдлаа тийм. Үгүй шээ. Тийш үнээрээ. Нэг арай хөдлөж болоод байна.
За одоо хүний ямыг хэлэх нь цаашаа. Шууд тийм дээ шүү. Нүд өсөж гэсэн. Жишээ авах гэж шүү. Хүнээр шууд. Тэр маань гэдэг хэлж үлээ. Доржмаар гэдэг. Доржмаанаас ижлэх нь 100 гаруй доллар алдаг гэсэн. Та хоёр ихтэй арай зүв шүүхаа. Биш ээ. Та хоёр ихтэй нэг нэг энэ Монгол зогсохоос өмнө тэгээ нэг татвар оноохоос өмнө бол хангалттай байсан уу гэж асууад байгаа. Аа тэгэхэд бол. Тэгэхэд бол Шведэд өдр байхад. Шведэд локейшн таахад бол. Нөгөө бүртгэл нь өөрөө локейшн нь одоо YouTube channel-ийнх нь бүртгэл нь өөрөө Шведэд байгаад Швед данс, Шведийн татварын юу энэ төр халбаатай байсаахгүй. Тэгэхэд үнэлгээ нь юу энэ байгаад шууд солиулаад тэр чинь нэг сар хоёр сар хүлээгээ Монголын зан дээр бүртгүүлээд ороод ирсэн чинь үнэлгээ нь шууд цаг гэж онч тийм үлээ. Төгөргөөр ханшин бодогдоод. Тэгэл аа энэ чи цаан цаан өөр үт юм байна гэдэг ойлгосон тэр үед. Аа зөв зөв. За тэгвэл магаш амиг болох чинь. Гэтэ энэ дээр бас нэг буруу ойлголт яваад ирэх шүү. Одоо сая ингээ бааж аах шиг нэг Америк болох чиг гэхээр заавал Америкийн одоо банкны дансны дугаартай байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь татварынхаа аюу. Тэр Америкийн татварыг та төлнө шүү. Тэгэхээр бүр амар өндөр бас төлнө. За тэг. За зөв нь болч Монголоор. Монголоор байж гээд. Гэтэ 100 бол биш шүү гэдэг ахгүй сойлч аа. Тэгэхээр анаа гэдэг бол сайн баха яа л тэр үзэлтэн амар сайн юм. Гадаад байгаа монголчууд аягүй сайн үзэлтэн. Тэгтээ юу юм бэ? Энэ нэг сая Монгол реклама гарахаа болоод тэгээд дээрэс нь татар оногдуулдаг болсон зүгээр манаа нөгөө ютуберүүдэд зүгээр панк гэж юухчлээд. Тэлөөч тэрийг амссан. Тэр тэрийг бол амсчих байгаа. Амсчих байгаа. Нийт орж байгаа мөнгөний чинь 30% нь аваа явчих. Тэг мөнгө явах бай. Тэр мөнгө бол явах зүгээр. Тэхээр энэ хоёр яаж амтдаг вэ? Тэгтээ 100 болоод. Кинжин месси мэг клипэнд бол айгүй хөнгө авсан юм ба шүү. Оо за трийг ярив. Бороо. За энэ ч нэг бүтэн жил хийд явсан дөө бороо. Тэрэн дээр хоёрыг тоглосон. За тэр үйл явцын талаар яриач. Тэр санал хин 50% те. Тэрхэн хүлээж авав. Юу нэг цай хариг бол гэдэг бол дөлмөл гарна. Харин тийм шүү дээ ойлгомжтой. Тэр үгтэй асан. Яг харагдахтаа тийм. За. Тэ яг нөгөө ингээд гэрте хараад Тэгээ орой ингээ орондоо уулзахаараа төвшөө тэрэн дээр чи тэх байсан юм аа. Чи тэгэж хэлэх хэрэгтэй гэдэг. Яг эцсийн шийдвэрийн хүн гаргадаг хөх. Орон дотор тэг хийн штэ. Яа балай юм аа. Орон дотороогоо үгүй боон юм штэ. Хийхгүй хийхгүй. Оо ачаа тэгээ чи л өгөх штэ. Гэхдээ яг юм дээр эмгтчүүд л тэгж боодог те. Ирчүүд л хийдэж тэгж боодог те. Ирчүүд л хизээл буруу хийж цааш харж чадахгүй. Хүмүүс штэ. Би клип ярьж байна чи. Клип нөхин BSM холбогдоод тэгээд ингээд бараа гээд нэг сезон нэм юм байгаа. Тэгээд шин дог маань ингээд сонсоод үзээрэй гээд ингээд явуулаад би тэр бүр амар баяртай үлээж авсан. Аа сонсоход амар. Нөгөө эцгийнхаа одоо нөгөө юугаа хийгээг байгаа юмээсээ дуу амар гоё хэлсэн. Тэгээд энэ дуу бол амар түүхээр байгаа. Янлагдаагүй байгаа дуу шүү. Юу ч гэсэн хаа ингээд юугаа явуул чигээд. Тэгээд сонсоод би тэр амар таалагдаад. Тэгээд тоглоё. Тэг зүйлтэй одоо төшөөмж шиж одоо дуудахгүй 50 өрөх гэж байгаа юм чинь мөнгөлч л байх хэрэгтэй. Йоо 50 өрөх гэж арайч болоогүй шүү. 50 одоо юу юм бэ хөтэ. Тэг тэр бол өстой үнэхээр гоё дуу болсон 30-ны ретро химнэлтэй. Тэгээд дээрэс нь манай хоёр ч гэсэн супер дуусан. Хоёр ч супер тоглосон. Үнэхээр гоё уран бүтээл болсон шүү. Хоёр тас баяр үргээ. За баярлалаа. Юу нэг гоё ихтэй юм гоё залуу нас гоё юм гоёнд үлдэж хэрэгтэй. Тэ чинь юу эцэс зураг үлддэг гэж ярьдаг шүү дээ. Зураг үлддэг, гоё дурсамж үлддэг тийм үстэ. Тэгэхээр гоё мөнгөлөл явж ирсэн дэр. Хөгжсөн дараа бол намаа мод ал өрхөд хинч клипэнд дүр тоглохгүй тийм үстэ. Гэхдээ орох байхаа та. Орох байхаа тийм. Алтаа юу? Далтаа ахмадуудын золбоо гэдэг дуугаар уу? Тэнийс өөр юмд орохгүй байх. За тэр үед хинч тоглох байхаа. Тэр хинч тоглохгүй. Одоо байгаа дээр тоглож байгаа. Тийм болохоор одоо л юм аа хийж байгаа. Одоо энэ влог ер нь тань хэд хүртэл явах вэ? 100 хүрэх үү? Баатын бүтээл муудалц хүртлээр л ав явах. Бид ямар ч сан зодд хүртлээр л явах. Одоо л зодд гэсэн сэтгэл байна. Бүр багын найз уу? Эртний найз уу? Юу гэж дээ? Тэгвэл шал утахгүй юм болно шүү дээ. Гэхдээ одоо баг юу ачлаа шүү дээ. 6 оноос гэж 15-6 жил сэн шүү. 16 жил баг өдр болгож шахах уу? Өдөр болгож шүү дээ. Энэ би ток гэдэг 7 удаа дуусан. Лог гэдэг 7-оор 2-3 заал нөгөө хамт тоглоно. 7 оногт бол баач та яг 7 оногт 3 болзно гэдэг бол би өөрийгөө гайхав. Бид нэр шүн. Айгүй төвчөрт хүмүүс юм. Маш төвчөрт. Одоо энэ би ток эхлэх гэж байгаа юм. Бааж нэг 30 минут хоцсоч энэ юм болоогүй юм шиг. Яас ингэ ороод ирнэ. Тэр ингэ төвчээ дуугаа сууж сурдаг юм байлээ. Лог дээр хугацааг нь дулгаж орж ирчээд ингээд ямар ч юм уу бэлдээгөө спонсоргоо ядглаа текстийг хараагүй ингээд орж ирээсээ харж байгаа зү таяр. Ийм их юм болоход би инээгээд өнгөрс сурдаг юм байлээ. Сагсан дээр хамгаалахгүй хараа зогсож байхад нь эн чин бааж таа гэж хүлэмжшөөр сурдаг. Тэрээсээ тэр бол мундаг амьдралын хаттай болгоод юм л. Гэтэ чиний амьдрал би байхгүй амар өөрийнхөө хэрэгтэй байхгүй. Үнэн.
Тийм. Ялтын яг юуг нь яг хүлэн зөвшөөрөлт өгсөн бэ? Зөндөө юм. Юу таалагдсан бэ? Хоолноос дайрчсан. Болго. Чинтэй гар мараа харигдчихсан юм. Жохон. Ковид үү. Нэр тийм. За. Сприн ах уу? За энэ. За. Гэл ирчихээ. Сприн байна, гэл нь байна. Би ингэж утсан. Гэл нь илүү нөгөө гарын юм бүр ингээд нөгөө нарийн нуглаа эсгүүдэд орно. Спрей бол цацаал юм биш үү? Харин тийм тий. Би бас нэг дотоо юм сайн даа. Үнэн мөн 80 гоё. Үнэн нь ямар гоё тий. Хэрэглэхэд хэлбар чанартай. Танд эдгэр үгсийг боддоор мэдүүлнэ. Ариутгах халдвар үйлчлэх шингэн. За ариутгахандаа баярлалаа бас. Тийм баярлалаа. Бас монголчуудаа зориулж ийм гоё зүйлийг хийж байгаа юм тийм ээ. Энийг авчиж болно юм тест. Болно болно. За баярлалаа. Баа чи хоол хийж өгөх юм уу? А? Чи хоолыг бол өөрөө өөрсдөө аваад иддэг байх. Та эхлээд хөрхөө. Уу завчаад аваад яа. Чи бүтэ өөр юм. Гэтэ анх бол ахаа гэдэг үсэн шүү. Өө тийм үү? Наа чи. Чамдч дүрм жахаад гэж штэ. Тийм штэ. Наа чи ингэж асуусан гэсэн эднийгээс юм. За тэрийг хүн болгосон цаа одоо болсон. Ахаа гэдээ дуучгуу чи гэдээ дуутгуу гэд асууж байсан. Хөөх хөөх наа чи. Айоо хөөх. Тэгээд би ч тэгээ за миний төө одоо хоёла олон жил найзлах юм чинь зүгээр чийлэр явчих өөр хийсэн. Аа зүг зүг. Ой за хоол ороод ирсэн чи харин дөнгөс сайн юм санаанд орчих ч юм. За. Хоёр сар сайн нэг хэсэг алуулаа. Нөө хоолны югаар уу? Хоол хийчих болоо юм уу? Үе тэр яг нэстэ миний амар алдаа гэсэн тий. Гэхдээ тэрийг өдгөөний алдаа гэж бас хэлж болохгүй. Аа энэ тийм ээ. Гүч чадахгүй шүү дээ. Гэхдээ л аа нөө нэг ингэсэн хэсэг юм да. Оо энэ шүү дээ. Өмнөх өдөр нөгөө ажил дээр ирнэ гэж ярьсан байсан. Манай ажил дээр ирнэ гэдээ бид нэр ажил дээр хаал цахилаа бэлтгээд ажил дээр маань хаал бодогийнхаа ирэх байгаад. Тэгээд плата солисон шилтгаан нь эн чинь өөрөө манай контентын утга учир нь айл аравж айлын хаал бодуулдаг энэ төргээд. Тийм учраас айлд очих нь зөв юм байна гэж. Тэгээд бид нөгөө нэг ажил мэргэжлээ цэвэрлэсэн гэж ажил дээр ирнэ гэдээ манай залууч бэлтгэсэн байсан ч юм солигдоод гэр болоод тэнгууд нөгөө нэг цахилцсан хаалыг гэртээ болгосон байхгүй. Манай хувьд нийлэхгүй. Тэ яг бас яах л байсан юм аа. Хоол хийх хэлсэн тийм. Харин тийм миний өөр юм байсан аюултай. Яг л өмнөд нэг халаач хах гэж байна. Халаач хавал байхгүй байсан юм байна тийм үү. Халаагад пицца өгсөн шүү дээ. Тэ тийм нэг юм байна. Тэ дөрөнгө хүмүүс өндөө бичээ. Тэ гоо тэрийг яг уншаагүй та. Ер нь бол нэг юм дээ. Би бол тэгж одоо аливаа юм дээр хүн унших хүссэн юм бол уншин шүү дээ. Тэгэл одоо юу гэдэг ингээд нэг сошиал бүлий болгон руу ороод комент үлдээгээ ч юм уу эсвэл өөрөө үзэл болоо илэрхийлж байгаа бол би таашаадгүй. Тэр нэг тийм болсон гэд хоёрыг орох гэж байгаа учраас сайн нэг жоохон судлаадсан чинь тэрэн дээрээс та алуулсан байна хоёр юм дээр. Тэгсэн шүү дээ. Тэгээ тэр нь одоо л явж байгаа шүү дээ. Гэхдээ яагаад пицца дуудаж болохгүй гэж байж болно шүү дээ. Тань гоо тэр биш ээ. Контент нь өөрөө айлын хоол бууж байгаа байхгүй. Контентын агуулгын өөрөө айл дошоод айлын хоол буудыг гэдэг агуулгатай учраас нөгөө тэгвэл айлын яг эхнэрийнх нь хийсэн хоолыг буудыг гэдэг нэр өгөх хэрэгтэй шүү дээ. За миний төлөө жанки үчи өөр буруутай шүү дээ. Одоо доорог доор бичээч. Бүр бичсэн нэг намайг эмзэглүүлсэн. Тэгээ юм уу эхнэрээ өмөрж байгаа нь зүг байх. Гэтэ ер нь алууд шүү. Алууд байгаа шүү гэж юм. Гэтэ угс та хоёр хэрэгтэй аягүй хэлсэн мэт шүү. Та хоёр аягүй мемэ эдэж. Мемэ? Мим. Чи энэ юу гэдэг мемэ би альпар мемэ гэдэг юм аа. Ингэдэг гоё те. Окей. Нэг сүлд нөгөө нэг мем гарсан төвшөөх дэрийн нэг зургтай. Тэр чи юу вэ? Аа тийм. Би төвшөөх нөгөө битэн анх хүүхдээ болоод нэг влог дэр ингээ би нэг тэр үйлжсэн баггүй юу? Сайн тэр хэсгийг скриншотод 50 гоота хайра одоо чи бодоор ингээд хоёр харамч боллоо гэдэг. Дөө. Тэр юм үүтэй хүүхдээ нээсэн. Хүндлийн баг урд зургууд та. Аа нөө усныхан дээ. Усцаг. Тэр л гоё супер үстэй. Тэр ч гэсэн би тэр зургандаа амар хайртай шүү. Хайртай? Тийм. За зүг. Чи намайг ямар зургандаа хайртай гэж бодож байна? За. На толинд аргашиг гарцсан нэг бүдүүн хэсэг гарцсан зургандаа би амар хайртай. Хүмүүс хайртай. Хүмүүс яг тэр зургнуудаа айгүй хайртай болсон юм. Тэгтээ одоо энэ битэрийн нөө бүлийн мөлий гэдээ ингээд байгаа нь бол битэр бол дүмгүйжэл одоо ингээд амсаалны хутаагүй одоо шинэ ко биш үү? Одоо ингээд нөө удсан одоо чилэл та нарын үеийнхэн Яа тэгээд сүйтэн бодож байхгүй. Бишиг далааныг нөгөө бичлэгэн дээр нэг үйлээд ярьчихсан шүү дээ. Тэр үед ингээд амар өргөдөл бодчихсон. Тэгтээ бас нэг сайн ойлгоогүй байсаахгүй. Хажууд нь явж суулс. Тийм болов. Би загнуулсан шүү дээ бишиг далаад. Стоп, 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 стоп гэд. Хуу хуулаад ахчих аргаддггүй юм уу гэж загнуулаа. Би зүгээр яхаа мэдгүй байлаа. Зайлах уу, байжаах уу яхаа мэдгүй байлаа. Загнуулсан шүү. Гэтэ нөгөө бүр юм амар удаан хугацаанд нөгөө нэг тийм хүмүүсийн юу. Тий. Хэцүү байд бах тий.
А баажч юм бол яг үндэ зүр бүлийг бас хамгийн гамссан хүмүүс юм. Харин одоо ч амсч байгаа. Би бүр бүлийн дадаа бүр дуу гэж боддоо шин. Бараг баажч тэрнээсээ таашаал авч тавьдаг. Бүлий бүлий. Юугаас өндөө хэлсэн шүү дээ. Хаах тамаг ерөөсө дандаа зайл ч юм уу. Том толгойд одоо төрсөндөө баярлалаа шүү. Юу нэг ихтэй жоохон багтаасаа ерөөсө амссан. Бүр 10 жилээс хойш үргэлж л дандаа нөгөө ингээд нөгөө хоштуулаад ингээд идэвсэн шүү дээ. Би арай хоолноос хос уучиж сохрой юм авчих. Ийшлүүлж байна. Би ч хамгийн их идэх нь болохоо болно. Нэг сүртэй ордод хэрэггүй юм. Игээд арай зарж байгаа. Тийм байсан байхгүй юу? Тэгэхээр нөгөө тийм үуч нэрлэхгүй. Гэхдээ нөгөө би нөгөө бүлийн хилгүүлдэг байсан хүмүүсд магадгүй ихтэй яг тэр нэг магадгүй нэг сул тал байж болох ч бас нэг талаараа давуу тал болж зүлддэг ус байгаа. Тэрнийхээ хэрээр хурцлагдаж буудыг болдог. Тэрнийхээ хэрээр улам их илүү одоо тий хөдөлмөрлөдөг ч юм уу тийм зүйлүүд байдаг ус. Давуу тал бас байгаа шүү. Тийм шүү яг. Хамгийн том жишээ нь одоо яг одоо энэ баран гол чинь сууж байгаа. Томлохотой. Тэгэхээр тийч айгуу чухал шүү манайхаа. Тэгээ би бол одоо манай найз нар анх нөгөө би ярьжсэн л да энийг гэдэг. Энэ би ток манай найз нар бид нар хүн ягаад баажиг оруулах гэж шууд миний хүч оргалт би шууд заа гэж бол тэгээд тийм аамар л дормжт ирэх байх гэж хэлж төсөөлж байгаа хөөхгүй. Аа. Ер нь алуусан. Тэгээд ингээд 50,000 доллар нэг коммент ирэхэд энэ бэ доктор яг 40,000 зайлсан. Бажитал. Адас надад суулган бот хэсэхгүй те ялда. Хэсэхгүй. Тэр миний нэг үнхээр төвчтэй. Тэг би бол энийгэл тэр аа би доорч гоё. Та нар анзаардаг бол би доор хүн болоод хэрэлдэж шүү. 50,000 долларт хэрэлдэж шүү. Бот чи өөрөө залуу. Би ч усны би над чарын гоё надд гоё бүр харин бүр но юу тоочч намайг хийх ажилт тооччихгүй оо амцраа энэ ч бас нэг юм байна хоёр одоо жоохон тийм бүлээ төртгөө мэдээж жоохон даав нь болдог л бох тийм одоо чинь би гэсэн нэг даав нь болдог аа зарим хүмүүс ингээ даав нь болдоггүй тэрнээсээ кофе жаргаад хоцчих зайл хоцчих ил энд бас нэг баг жиргийн синдром хэрэгтэй 100 эрүүл юм бол ингээ зинийн гүйсэн болтлоо зүгээр ингээ хүлээж авахгүй болчихсан намайг анх би одоо жоохон багтаал хамтад оход л нөгөө люмногийн чимо гома дуучин баг топ дуучин ингээл тэр хипхоп хамтлагт байх яаж түр түрээр ингээд тэр бүх зүйл ингээд хүүхд тогсон ч гэсэн. Аа чонгос гомо гэж хэлсэн юм уу? Ингээд нөгөө pop чин гэдэг тийж хэлдэг байхгүй. Тойд яха ойлгохгүйсэн байх. Ойлгохгүйсэн. Хипхоп ангалаар. Тийг ингээд хэлдэг тийг тэгээд ингээд айгүй олон тэр зүйл чинь хүүхд тогсаад үтцсэн. Мэдэрсэн. Гэтэ таны яг нөгөө хамгийн анх нөгөө өвгөлч яг дуусан чи би тэр нөгөө үнгүй юм гэдэг дуун дээр хамгийн анх өвгөлч болсон гэж болоо. Тэр зөв үү? Гэ хамгийн анх л чинь би нөгөө Францд байж байгаа ирээд ааха. Нөгөө угаас нөгөө ирчихсэн. Манай хоёр дахь альбом. Тэгээд тэрнээс эхлээл нөгөө өвчээр үлдэх хэвээр болно л доо. Хоёр хүн үлдээд байж болохгүй. Тэгэл өвгөлч хүлж гисэн л тэгээд би ч үлдэхтэй нэг дуртай биш л тэ. Ер нь бол өөрөө тий. Дуулах дуртай. Тэгтээ тийгтэй тэр гээд таадгүй. Тэгээд түрүүн хийж байгаа жоохон өөрийгөө хин гэдгийг харуулах хэрэгтэй байна. Хүн заав. Тэгэд одоо өнөөдөр Lumno бол Lumno-д одоо 23 жилдээ бид харууллаа. А NB Talk-т одоо би орой дүүгт хүлээлт одоо явж байна, тэ. Тэгэд одоо бол ялт бид хоёр зайлахгүй юу ер нь. Миний тэ. Энэ явахгүй тэ. Одоо мори миний фэнүүд их баг. Одоо энэ хоёр юм байна. Одоо эдрэг өмнөд энэ жилдээс угаасаа тэтгэлт нь гарч байгаа шүү. Нэр одоо бааж ахын фэнүүд аявих бас. Тэгээ энэ дээр бас зөөр хэлэхэд би бас тэгж боддог байхгүй. Одоо чиний хамгийн сайн одоо чиний муу талыг хилдэг чамайг хамгийн сайн хурцлдаг усууд чиний одоо энэ чамайг одоо гоочлоод байгаа энэ усууд шүү. Энийг гой давуу тал болохоор гэж би нэг мэрэг хүнээс сонсч байсан. Тэгээ энэ бол айгүй үнэн юм байлаа. Надад хамгийн үнэнчээр миний чи тэр чин муухай алдаа дутгдлын нэг би тэдрээс өөрийнхөө тэр бүгдийг мэдэж аваад засах байхгүй. Тэр тусмаа би яг түрүүний бааж ах шиг ингэж улам дээшээ явж засах намайг засах тэр шансыг олгож өгч. Өнөөс биш. Надад те сайн байдаг хүн хэзээч миний муу хэлж намайг засах тэр боломжийг гаргаж өгч. Тэгэхгүй шүү дээ. Унаасаа гэж дотор бодоод явж штэ энэ ууш унаасаа. Тэгэхээр бас тэр усуудаа бас баярладаг шүү. Тэр одоо ингээд за гэр бүлийн хоёр контент хийгээд бүүлий хийлгээд гэдэг бол би бол тэр өдөр гэрт ямар шоу уур амьсгал байхыг зүгээр төсөөлж байна. За гэр бүл нэг юм муухай хүн цохилтонд орсон юм нэг муухай тохиолдол зүгээр ингээд насаа эпизод өгч шүү. Хатрагат хүн юм ярьж байгаа чинь. Зүгээр нэг өгч. Тим өдөр нэг байдаг штэ. Тэр тим өдөрт хоёр одоо яаж Аа, уу та барьж байгаа. Яаж би бинийгээ дэмждэггүй. Ер нь яг тэр үед ямар шоу одоо би бинийгээ сэтгэлийн үгээр одоо дэмждэггүй. Хин нэхэлдэггүй ч гэдэг юм. Аа, тэгээ тим юм дээр чинь л жинхэнэ хань байх юм.
одоо гэр бүл ахын утга учир гарч штэ. Хэр яг тийм бүл яагаад ганцаараа байсан бол алиж ингээ хүнчлэн нөмрөөд уйлаад майлаад ингээ би дахиж хийж юу ингээл хямар бол хямархаар. Тэгээ нөө нэг хажууд хантай нэг чи бие бинийгээ ингээ хурцлаад тайвшруулаад нөгөө тэрнлөө фокуслахгүй өөр юм руу фокуслах юм боломжийг би юмдэ өгөөд байгаа учраас тисэл ингээд тэг би заримдаа боддог байхгүй хэрвээ ингээд төшөө байхгүйсэн бол би лав ингээд хүмүүс янз янз дээр хэлээл одоо ажилгүй арчаагүй юу минь эсвэл юу гэдэмдээсэн янхан мен дараараа гэл ингээд янз янз бичсэн штэ тэнгүүд тэгдэж штэ үхээч зайлаач монголоос зайлаач гэдэг зарим үртэл хийж бичнэ тэнгүүд ингээд амар хямрах гад авангууд төшөө ажилнаас орж ирэл хайраа уул томрохынхаа хэрээр сүудэр нэгаа томрдог гинэ. Тэгэхээр яг тэрэн шиг чивтэр ажил хүмүүст илүү сайн хүрэх тосом дахиад нэмэл маш олон хүмүүст үзээд гэдэгт бүр энэ утгаа хэлүүлнэ. Тэр чинь энэ дээр нь төвлөрөөд ах уу? Ажлаа цаашаа үржлүүлж хийхэд анхаарах уу гэдэг тэнгүүд нээрээ тийм би одоо энэ дээр ингээд бодоол гэдэг миний амьдралын алтан цаг тэнд өнгөрөөд байгаа юм байна. Би тэгэхээр одоо дараагийнхаа ажлаа юу их үү? Өөр юм дээр анхаарах хэрэгтэй юм байна гэл ингээд бодчих واخгүй. Тэр нэг хажууд хүн яг тэр үед л нөгөө хани утга учир гарч ирээ. За тэгвэл тань байхын утга учир даваад тэр хүн болохоо харуулах шанс гарч ирж байгаа واخгүй. Тийм байж байгаа. Миний төлөө тэр ухаантай үгийг чи ханаас сонсох. Нэхэргүй дэ чи бод. Уйссан юм байна. Уйссан тийм. Оо том болохоороо сүр тэр энэс гарах. Нэр гарахгүй واخгүй. Миний үг гэж хэлээгүй шүү дээ. Би уйссан юмаар хэлдэг. Чи чи шанс чи чи нэг шанс ашиглаж байгаа хгүй заа. Одоо би ухаантай гэлэхгүй бол баг шансыг хүлээдэг тийм. Тэгээд ингэдэг. Миний хань аа. Оо. Тэр ууд гэдэг нэг үүл гэж үтсэн байна. Яг дээшээ гээ харангуйта үүл ингээ. Аа ууд гэдэг яг тод ороод. Амь хараа. Тэрийсүүд яг тэмээсүүд өөрөө мэдхгүй шүү. Чи тэн дээр нэг эмхтэн үсгт ийм гинэ. Тэр зоохон өөлдчих واخгүй гэж байна. Тэ. Эмхтэн хүмүүс энэ ч дээ дээрс нь яаж гэдэг нь хар багацаа нөгөө сараа багшийн юунд явцсан. Нэг ганц уул муулны юу юм уу мэдэн шүү. Барин тэр чи барин ганц нэг жижиг багт нэг тогжин жүжиг л байна юм байна. Дотроо нөгөө сэтгэл нь хөдлөхгүй болоод гаднаа хөдлөж байгаа мэт харагдуулаас явцсан. Яг тэр үнийг уйраах уу. Хутлаасаа юм уу. Яа барин нүүд нь ийм байгаа. Оо. Бүгд авто тавтар явчихсан. Яг гарна. Чи тэр хүнд нь мэдхгүй чи ч нэг үлгэж байгаа шүү дээ баргаа. Бараа яах вэ? Чи чинь эмхтэй үгүй. Би энэ ч бас ахууд тест тий. Наач тий. Тэрс нөгөө олон жилийн нөгөө туршлага байгаа шүү дээ. Нөгөө олон жилийн яаж эмхтэй хүнийг бүгдийг мэдчихэж байгаа. Би хийгээд өгч. Яста сайхан багчаа. Тийм шүү дээ. Ер нь эхтэн хүн чинь юм тийм эхтэн хүн залтай байх хэрэгтэй. Боломжийг хязгаарч албаас болох хэрэгтэй. Яг үнэн байхгүй. Чи боломж ямар ирэх хүн болохоо харуулах гэдэг нь жижигхэн шансыг л газ ашиглах хэрэгтэй. Чи одоо тийм сайн ингэж шүү дээ. Чиний зүгт үлдсэн байхгүй байхгүй. Миний хань надад уул гэж хэлсэн. Үлдсэн байхгүй. Уул гэж хэлээг уул гэсэн бол чи зайл. Уул тэнгэр чилмэг байсан бол гэж ярьсан бол чи юу хуцаад байгаа юм бэ гэдэг юм бол. Тэгэж чи уул гэдэг өндөр одоо сүүдэр хэрчиж амар. Түү сая хани ч нэг ингээ хани ч яг өсөлтөөр онцон бойд уул уул ярьж байгаа нэг аргад давуу цал нь мэдчихлээ. За тэгэл хамгийн новшоо уур үрмэр зан юу? Оо яг зөв. Наач. Готглаа ич маач. Ёо. Ямар амар юм хаарсан. Би яг шүд хэлдэг байхгүй юу? Одоо ингэ төвшөө ингэ энийг барьж байгаа хэрэг. Заримдаа гүн юм чинь би энэ дээр бүрт жинхэнэ дог өргмээр тэнэг тэнэг зан гаргана шүү дээ. Гарна. Гарлаа. Одоо ингэ гарч байгаа сэтгэл тэр мэт чинь ингэ эхнэр нөхөр хоёр бүр ингэ хань чана болоо. Яг тэр үед бол би төвшөө хэлдэг байхгүй. За одоо би яг мэдрэмжтэй чамд ингэ тайлбарлаж хэлье яа. Энэ дотроо яг юу бодож байгаа юм? Яг одоо би чамайг бариад зүгээр ингэ мөргөд унаачмаа санагдаад ингэ хэлдэг байхгүй. Тийм үү тэрнээс хойш төвшөө ингэ юм болохоор чи намайг мөрмөр санагдаж тэрнээс л намайг дандаа мөрөгдөг дөлгөө ингээд. Гэтэ би нэг ч амьдрал дээр угаас мөрөгдөж үзээгүй тий. Зүгээр л нөө уур рэл бүр ингээд ингээд хэч байсан нэг даа зүгээр хилцэн баггүй энийг дотороосоо. Гэтэ мөрөх юм бол чи л ухаалдах байх юм. Би тэр чинь тодго мөрөх юм чи л яах чиг баг. Энэ бол бас том дотоо шүү дээ. Чи чинь тодго биш шүү. Тийм ээ тий. Зүгээр хатаа. Гэтэ би бас нөө төшөг амар том толгой таг ил яриад байгаа байхгүй яг байж байгаа гэж дурсан ч байна. Ханагтай байна гэж. За ялгаа байлгүй те ариусгүй. Амар өөртөө их ихтэй ийш арцсан. Энэ толгой ч ингэдэй. Яг энэ тайлбар. Оо гэдэг. Оо хамаагүй энэ толгой ч ингэдэй.
нас ахих тусам жоохон хаажмаар томрдог байхгүй. Ө тийм үү? Тэгээ яс чи ингээ томроод байхгүй юм яасан. Миний нас нь яг ийм л болно. Одоо яг юугаараа яг зургийнхаа дагуу л явчих. Яг одоо ерөн дэг байх шүү те. Тийм яг зургийнхаа. Тэр хүний нэг нь ясмас чи ингээ том бол хөвшөд тусам ингээ том болоод чи ингээ том болохоор ясмас чи улам ингээ бүдүүн болдог шүү те. Ийм болно. Ийм бай. А гэхдээ нөгөө буцаад нөгөө бүр хөвшөөд 70 80 буцаад чи чирнэ. Яс чи ирэхгүй л үү? Гэхдээ яг дутуу хариулцгаа яг ямар зан дээр нь мөргөмөр санагдт те. Аа. Яг тэр зангийн хэлэж байна. Шатнуур юм уу? Хизгүй нарийн юм уу, тий? Эсвэл ингээд шууд яачмуудаа цаашаа хараад байт юм уу мэдгүй нэг тийм маргалдангуу төшөө юу ячдаг байхгүй юу? Ингээд натаа ерөөс ингээд огт харьцахгүй ингээд дуугаар оруучдаг. Дуугаар ороод ингээд тустаа өөр өрөөнд ороод ингээд юм хэм үзээд одоо өмнө нь аль нэг хүнжил ороога хэвтдэг байсан ч одоо сүүлийн үед нөгөө ингээд тустаа өрөөндөр ганцаараа кино мэнэ үзчих инээж минэгээд ингээд ганцаараа ингээд миний бүр амар ингээд дуугүй кино биш л те. Ахлын чатар нэг. Наад чаргалтай ингээд юу ч болохгүй юм шиг ингээд тэрний үнг амар боож байгаа чи юм чи яаж авч байгаа юм бэ? Өмнө нөгөө нэг байр жижиг юм байхад юмөр ороод хэсээр аргагүй байхгүй. Одоо байр томорсон чи өөрөө ирэх жилээд бол өөр өрөөнд орчих. Логоор амар их мөнгө болсон. Өөрөө байр дөрөөрөө болсон. Өөрөө гацсан. Хага төгслөө нэг охолтой шүү дээ. Түү. Адан нэг юу нөрсөлтөл идэмлээ ингээл нэг явцтай гаргадаг зангууд нь ингэж ажиллаад бол одоо газар ахаа болчихжээ гэдэг ойлгоод өмнө нь бол нэг хүнжил мэнжил ороогаал ингээл уурлаад хөтэлэх юм би ингээл аргадаж маргадаал ингичдэг байсан. Одоо нэг тэрхээ болчингоо төшөөгийн дараагийн авдаг арга нь хэвтэж хэвтэж аваад би ирэхгүй болгонгууд ингээд арай өөр сэтгэл асуу. Одоо 8 өрөөт бол яах вэ? Бүр гэртээ алга болч болоо. Нууд тоо. Нууд та алга болох юм. Хараа. 8 өрөөт болчвол эвлэрэхгүй юм шүү. Эвлэрэхгүй хаа. Нэг өрөөнөөс нөгөө өрөө дамжаад. Юу бааж яах ер нь их нэртэг юм мууд тийм үү? Үгүй шүү дээ. За наадхан дэр чи ястаа ганц юм л чи. Үгүй. Үгүй. Тийм үү? Муудахгүй. Яах вэ? Тэр хүн чинь загнаал ерөөсөө зүв зүгээр болгоно. Загнаал зүгээр болгоно. Хүнрээ нөө? Тийм. Юу гэсэн юм бэ? Би чинь юм шүү дээ. Ялт шиг бол таа шиг бол хэзээ ч базуулаагүй. Тэр нэг үнэ чи. Амьдралдаа базуулаагүй. Аха. Тэгээд амьдралдаа ингээ бүх юм индипендент. Тус тустай ингээ тэгээд тэгэхээр нөгөө одоо нөгөө чи одоо ингээ шаараад асуугаад би нэгэ бацаад халын шүтгэх юм байхгүй. Аа. Тустай ингээл. Тэгээ хэрэлгээрээ яах юм? Хэрэлдэж муудах. Бараг хэрэлдэхгүй. Бараг хэрэлдэх. Тийм үү? Ядаж муухаж хардаг юм уу? Тийм. Хэрэлдэх. Хэрэлдэж яах юм? Яах юм? Тус тустай амар байдгаа тэгээ гоё тэгээл. Responsible байх хэрэгтэй. Хариуцлага хамгийн чухал. Хүүхдүүд байна. Тэ? Одоо та хоёр тэгээ ихтэй нөхөр хоёр гэдэг чи одоо best friend уд байх хэвээр. Хамгийн сайн найз. Тийм. Найз. Энэ бол миний сайн найз биш үхгүй. Жигэн найз чи хийн гүд чи ихэр чин эсвэл хань чин тоёр хөв те. Ягаад гэвэл яаж та хоёр дормжлуулсан, муулуулсан, муутсан, зовсон, жаргасан тэгээд бүгд төрс. Бааж ухаан тэр хоёр чин байх хэвээр те. Нэг тэр хамгийн дэмжих болохоор та хоёр нэгнийгээ одоо суулсан байгаа шүү. Тэгэхээр хамгийн сайн найз учрах хэрэгтэй байна. А тинэс одоо суун гэдэг чин одоо ялт шиг одоо чим боолно боломж юм. Тийм зүйл таахгүй шүү. Тэ ялт гайгүй ялт яг боол бол биш. Яг боол бол ороогүй. Боол ороогүй. Одоо төвшөж гүйл ороогүй. Яана. Төвшөж статус руу дараа ороогүй. Манай гайгүй. Ер нь бас нэг жоохон. Гэхдээ тийм жоохон нэг энэ бол байгаа. Төвшөж ингээд ингээд. Энэ бол. Сайн үгийн араас нь ингээд дэмжиж хэлж мэлээ зүтэй дөнгөж орж ирээд эхлэхэд зөв гэж байгаа юм шиг тийм. Ээж нар ч ингээд хүүхдээ хичээлийн татуулахаар өгүүлбэр уншлагаар молом сүү саав гэдэг сүлийн үгэнд гэж хэлэх яг сайд гэсэн шүү дээ. Саав гэдэг нэндээс орж ирэв. Тэр юм чи ихнэр сайдгүй. Дэлгүүрөө сайдгүй. Үгүй одоо юу ихнэр гэдэг чи дэлгүүр шүү дээ. Үгүй төшөө бол амар ингээ маазрахтай маазрдаг байхгүй юу? Өнөөдөр ч гэсэн барыг чимээгөө суусаар байгаа даа. Наа чи юусе жоохон маазрангууд буруудах гад нөгөө үргэлэг рүү орчих гэдэг. Аа тэгээ хайгаад. Баачаа хайжуд хамаагүй юм ярьж байна. Ингүүлсэн үү? Гэтэ сонио. Ингээ орж ирсэн хүмүүс ингээд баажиг хайж удаа халуун талуулж байгаа л гарч явал аа сайнста алууллаа алууллаа гэдэг. Тэгээ яг камергүй газар уулзахаар л хэвээр алцаад идэг нэ. Тий. Камерг болоход алцаад идэ. Хөлөө. Наад мар чин аага тэрхэд тгсэн шүү гэж алдчих. Камерг болоход. Тэгэхэд ч хоёроос таасан дэ тэр дөрөвийг мөрөө гэдэг. Тэр хоёрын хоосон дэ юм байна. Хоёрын дөрөв ихтэй. Сүнтэй биш шүү сая. Яг явж байгаа. Тэгээд манай төшөөтэй мундаг тэг. Чи ч болох тэг хэдэн өдөр төсөх юм бэ? Яг алийг асууж байна? А сүл. Цэцэрлэг л асуу. Сүүс хэдэн өдөр төсөлт юм бэ? 2005 оны төсөлт шүү дээ. Пүү, танаа ингэдэг хэм юм бэ?
юу бидний яг орсноор бол юунийхэн байгаа? А хөгжим трамын ангийнхан. За. Тийм. За одоо сүс профессорын тэгээд акапелегийн хэд. Аа нөгөө тийм далаа малаа тий. Тийм, далаа байсан. Талигач тэгээд нөгөө хин уугна бид чинь нэг ангилж байна. Тийм. Уянгаа тийм л хөгшин үн шүү дээ. Ахад та манайха одоо анзаач. Нэр тийм байна. Чи Бөл чамаг надаас дүүл гэж бодсон чи чинь бүр яг үеийн өхөр анги шүү дээ. Таа яг үгүй шүү дээ. Өхөр жилтэй шүү дээ. Өхөр жилтэй. Наа чи 85 байхгүй юус? Оо тийм байна тий. Тэгэхээр гадаанаа ийл байж юм. Ахаа гэдэг чинь ахаа гэж таахгүй юу? Надад нэг аваад өгөө. Наа чи яг гоё тал. Би чи анханасаа бааж ахаа гэдээ дуудсан. Тэгэл тэргүй. Одоо чи шууд ахаа л байна л даа. Хэзээ ч чи гэж дуудаж чадахгүй. Чамаг чамаг тэр тендер орд нөгөө жоохон багт ярддаг шүү дээ. Ял тэлдэг шүү. Би хараа. Би баажтай яагаад ахаа гэж харцж болохгүй би одоо нэг зургаар л үзүүлээ тий. Түүнээс хойш ахаа гэхээ болсон юм бидээ гэдэг. Ахаа гэхээ болох ямар ч арга байхгүй. Энэ одоо энийг за энэ юу байна? Энэ юу байна? Юу вэ? Энэ юу вэ? Энэ надад над руу явуулж байгаа баажгийн хөлний салаачны зураг байхгүй. Хоёр бол юм гарын салаач явуулж байгаа гэсэн. Энэ чам тангалтай над руу юм яваа. Тэр ийм үнтэй би яаж ахаа ч юм уу таа ч юм уу тий гэж ярьчих нэг гэж байгаа нэг би гэж ярьчих шүү дээ нууц нэг нэг садаач үүдэг байхгүй юу аа одоо чи одоо батар одоо ярьчи хараад байгаа шүү яаж ингэ хардаггүй юм би 10 хүн ч би үүнд ингэ садаач үүдэг сурцсан байхгүй юу тий тэгэнгүүт наача сүүдээ нэг гарны садаач үүдэг юм юу гэсэн сонирм биш байхгүй дуусаад дуусаад тэгээд хөдөлгөө орж явахгүй одоо тэгээд ийм найзуулахгүй би үүнд Тэгээд өдөр босоод би нэг явуул. Тэр чи одоо яаж таа гэх үү тээ. Тийм байх тийм. За. 2 минутын одоо цаашдаа юу хий гэж бодож гээ. Одоо ингээд влог чи яваад байгаа хөөр өсөө тээ. Яаж болов тээ. 100 доллар олсон ч яваалах юм байх тээ. Түшүү. Явна явна. Тэгтээ энэ бас нэг тодорхой лимит тээ. А тэгээд 100 бол биш байна ч гэсэн. Одоо яг юу? Яг биш. 100 доллар хүмүүс зогсчихно зогсчихно. Үгүй ээ. Одоо ингээд танай контент дээр энэ ПВ энэ ариу тагч ингээд спонсор атаа штэ. Үгүй ээ. Яг тэрэн шиг манай нөгөө хашийн жар маркет энэ контентууд дээр блог дээр бас яриндаа спонсорд орж байгаа учраас тийм. Түүнээс яг YouTube-аараа дагнаад гэх юм бол тийм ээ. Тийм. Ахаа албасаар хэлчихэ. Бүх спонсорд таа блог дээр хүмүүсүүд баярлаа гэдэг. Маш их баярлалаа. Таамар байхгүй бид тэр одоо хүмүүс тийм зүйлээ хүргэх юм ч боломжгүй. Тэгээ хүмүүс тэгээд идэг хоёр ажил олж хийгээч гэдэг. Энэ бол маш том ажил. Тэр нь шүү дээ. Энийг ажил гэж тооцохгүй тэгсэн мөртлөө үзээд байгаа усуудыг бас гайхаад идэхин. Тэ. Үзээд доор коммент бичээд байгаа хүмүүс бүр гайхаад. Тэр бүр гайхаад идэх. Гой коммент бичихгүй шууд энэ хогийг үдчих яах вэ? Энэ заваа юм үдчих яах гэдэг хүмүүс. Тэгсэн мөртлөө үзээд байгаа байхгүй тийм. Тийм баг. Тэгээд яг уу сониноос гэх юм бол би буцаад тайзан дээр жүжиг тоглож байгаа. Oh nice. Тий. Одоо эргээд 6-7 жилийн дараа эргээ тайзан дээр гарч байгаа. Театрын тайзан дээр. Тэгээд Достоевскийгийн 100 жилийн ойд гимзин романы яг жүжиг болгож байгаа. Тэгээд тэрэн дээр одоо нэг роль авсан байгаа. Тэгээд тэрний одоо дүр болох гол ажиллаж байна. Тэгээд маш мундаг одоо багтаа хамтарч ажиллаж байгаа. Тэгээд аль болох чирчгүй шиг л араас нь л үзээд байна. Гэхдээ 16 жил том хариуцлага шүү дээ. 16 жилийн дараа гэрч одоо баг одоо хитүүд гарчаад тоглож байгаа юм шиг байна. Бараг ч тийм. Бараг 16 жил чин баг хитүүд гарна юм шиг. Бараг шинээр хэлж байгаа. Шинээр хэлгээс юм шиг. 16 жил хийгүү юм аа хийнэ гэдэг чинь. Чичгтэй багасаа бүр өстө нэг хүүхд байхсаа хэлсэн. Хүүхд настаасаа нөгөө 3 дугаар ангиас эхлээд пендри ордонд орчихсон. Илдэв үзэмд орцдог, хөдөлдөг тийм юм. Тэгээд 16 жил гэдэг чинь бас тийг гурт хугацаа шүү. 16 жил чинь баг 4-5 найз хүнтэй олчихно. 2-3 амьдрал зохооч нь нөгөө ер нь тийм үстэ тийм 2-3 өнөөс 3-4 хүнтэй ер нь бас дуудаад гэхдээ баач авчигээ дандаа энийг ийм сэтгэл хөндлөд идэг мөртлөө өөрөө бол айгүй тийм чистний хөшөө яг энийг яг наатар яг яаж энийг барьж өмнө яаж байхгүй байгаад өмнө нь орж байгаа хэлтий шүү дээ хэлтэй чистний хэлтэй чистний гэж гоё юм л дээ яаж байгаад хүмүүс ч нөгөө ингэдэг шүү дээ нэг кинон дээр гараад ирсэн шүү дээ наа чи хэд ингэ өнгөд 10 сая оо гэсэн 2 пүрүслийн биш гэдэг шиг манай баажигийн он цагийн тоол нь ерөөсө хідэн найз зөхөнтэй байх тийм
хүүхдээ болж амжих хэсгээр л он цагийг нь хэмжин штэ. Тэрс нөгөө жил гэдэг чинь цагдаа нараа дугаас хитүүд гарна. Өөрөөр баг тийм байхгүй штэ. 20-25 штэ. 20-25. Харин зугаар чинь зааж. Тэг тэг. Чи би эсвэл тэмнээс уухгүй би наадчихсан амссан юм байна. За оо тийм. Бас короны үсчих магадгүй мэнэ. Тэр нөө халуураад байгаа хүчин зүртэл. Битэр хаос зэрэг нэг. Наач амар халуу ногоо юм. Бажи хоёлын энэс ячдаг. Оо би короны зугаар. Зугаар зү миний наадсан. Ямар гоё шүлээ те. Хан шүлэн аягүй гоё яа. Харилцаад байсан чи юу амсаагүй байгаа шүү. Амсаагүй байгаа. Чи сая яг бутлаа ярих гэж шүү. Хан би яг ингээд одоо нөхөргийн араас амсан даа гэж. Шүлэн өстө гоё юм байна гэсэн утгаар ярих гэж. Тэгэхээр ер нь бол 16 жил гэдэг бол бараг л тэтгэл гарсны дараа гэсэн үг. Ер нь ч юм дэг сагсчд бол ер нь 16 жил болоход ер нь нэгэн сан сагсчд 16 жил тоглоод цодог тайлш шүү. Нэгэн нэгэн бай бай болчихно шүү. Мундгууд нь тэр ихэнх нь ер нь 10 жил 12 3 жил бол бай бай болчихно шүү. Мэргэжлийн спортод тий. Тэгэхээр чи бол ерөөсөөр бараг л одоо ер нь нэг өвөө л буцаж очих гэсэн үг шүү. Цаадтай нэг өвөө. За ариач тий. За өвөө. За харанзал маранзал нас бол байхгүй шүү. Чи тэгтээ тэрэн дээр руки статуст орох юм эсвэл ветеран статуст орж байгаа гэж үздэг. Статуст орно шүү дээ. Юу гэж руки? Юу тайз нар 15 жил 6 гол жил гарсан. Өмнө гарсан юм шүү дээ. Рукига хийвчихсэн юм шүү дээ. Ань яг би тэр чи юу юм бэ? Чи зүг тайзны жүжигч юм. Ямар тайзны биш сурал юм. Чи юу жүжигч юм аа? Одоо ингээд нэг одоо бол ийм дүрмөр л байгаа шүү. Хөшөө мөшөө бол ядаргаатай юм нэг өөрөө мэддэм юм шиг асуудаг. Би жүжигч юм унаас сууж байна. За хариул. Руки юм уу трай юм аа хариул. Йо 20 настай залуугийн дүр гэл миний хэлдэ. Аа 20 настай. Дөнгөж сургуулаа төгсөн оё. Оётны төгсөлтөө. Ийм асуу. Тэр зохиолыг гимзмиг унсна романыг ер нь. Бишээ би зөв ингэж асуусан юм. Уншаагүй. Би хэлчихэе уншаагүй. Уншах боломж хийчих гарахгүй. Нэг юм одоо ингэж чамаа ингэ тайзан дээр гарахад за төвшөөч 15 6 жил тайзан дээр гараагүй байгаа юм чинь алдах хоног юм байна да гэдэг нөгөө туршлагын хувьд анхдагч статустай гарах уу эсвэл 15 6 жил байхгүй гэж гад ирсэн ч гэсэн зөө язаны нэг мундаг жүжигч нар байдаг шүү дээ. Тэрэн шиг хүлийн зөвшөөрөлдөж гарах уу гэж асуугаад байгаа нь баггүй. Яга дайлын гэж хэлсэн тийм. Яна яг батцсан юм шиг болчихлоо. Яг одоо энийг одоо угаасаа банк бодож идэм чинь дараа нь хариуцч болно. За эсвэл ингэ ч угаасаа чи ийш хараад байна чи хариуц юм. Одоо нэг ийм юм уу наа чи хана наа чи нөгөө жижиг сажиг юм хариуцдаг шүү дээ одоо дараа хариуцах уу энэ пив уух уу цаг аюу тун юм асуучих чи хариул. Би тэнэ нэг хамаг юм аа ингээд нэг яг унтахтаа л ингээд хамаг юм ярьчихдаг байхгүй юу? Орондоо ч юм хэлсэн байгаа. Тэгсэн чинь төвшөө ингээд бүх юмаа ингээд нөө сэтгэлдээ ярьчихдаг ямар санагцсан өөригөө яг яаж мэдэрсэн ингээд аягүй ярилцаад байдаг болохоор яг одоо нөө төвшөө бие бариад ингээд зарим юмаа ярихгүй та бол төвшөө нилээн биеийг бариулчихжээ. Чи би мэнэ суу тавьж байгаа. Сүмсүм сабэрэд байгаа. Тэг төвшөө л нөгөө 20 настай залуугийн дүрд ингээд тоглохоор болоо. Тэгээд амар олон жилийн дараа ингээд орсон чинь хүмүүс бол ингээд нөгөө форумда байгаа гэдэг шиг аяг мундаг байгаа. Тэгээд төвшөө маш их хичээл шаардлагатай, маш их одоо ингээд хөдөлмөрлөх шаардлага үүссэн тий. Тэгээд айл олох найруулагчтай одоо ингээд өөрийгөө аль чадхаараа харуулж тий. Тхиинд бол амар хичээж байгаа. Чи зөв мундаг байна. Тэгээд асуух хэрэгтэй. Тэгээд наадах зэрэг гэдэг. Наадах руки статуст орж ийна гэсэн үг. 35 та хүн 20-той хүний 36 шүү. 36 та хүн 20-той хүний дүрийг бүтээг ямар байна? Энэ өстой гоё төсөл. Үгүй ээ, одоо тэр тайсан дээр гараагүй юм л да. 11 сарын 11-нд нээ. Тий, тэгээд тэнчэнээс л одоо үзэгчд үр дүнгөө гэн. Тэгээд аль болох л одоо хичээгээд л байна. Тэгээд хэрвээ тэр романыг уншсан болвол өмгөөлөгчд явж байгаа. Тэгэхээр ямар одоо ройл дээр явж байгаа вэ гэдгийг одоо ойлгож байгаа хаа. Тий. А гол үрд нь одоо гайсын лавгаах тоглож байгаа. Тэгээд лавгаах дээр одоо ерөөхдөө бол оюутан цагийн одоо тоон шиг юм үү зэрэг найзууд болж байгаа. Окей. Зөв үүтэ бажд үүзэг нэз. Тэгэхээр би ургуу шүү. 20-той. Гэтэ ч нэг өөрийнхөө нэг 20-той байснаа бас зэрэгж оруулна шүү дээ тий. 20 насныхаа галцсан. Яг уу насыг тоглохгүй дээ. Дүрийн одоо мөн чанар дүрийн үүг тоглох байх. Тэгэхээр тэнд бол үргэлгэр үсэ байдгүй. Маш яг тэр дүр. 20-той бол үргэлгэр хийхгүй. 20-той зүгээр өөрөө нарийн өдөр очиод өдөр бол за тэр ч хамаагүй. Өдөр очиж. Өдөр болгоно гэдэг өглөө мэдгүй. Би одоо 20-той биш. Тэр панер ордон тэр нэг болон охинтой зогсож байгаа тэт байсан шүү. Чи бүр 14 тавчих шүү дээ. 15 шүү. Болонд бол үнссэн биз дээ. Тэгээ 14 13 юм уу? За үнэнэл чи болонд бол үнссэн биз дээ. Батар үнссэн шүү дээ. Харанхуй тийм батар байс дээ. Гэрэлтээ харанхуй хүн үнссэн шүү дээ. Тэлдэ чадахгүй шүү дээ. Батар байс дээ. 20-тод бол гэрэлтээ үнссэн ч үнссэн. Гэхдээ бааж хөрөө тийм үед нөхцөлөд тэр охиныг үнсэхгүй бол тэнэг болно шүү дээ. Яг үнссэн юм уу?
Яг альний нь асуу. Одоо асуу. Яг нь сара. Сара л та. Сара гэдэг. Сараач байгаагүй шүү. А цэцгээд үү. Намаа. Яас олон охин болно руу авч ороо гэж чи. Чи 8-нд аягүй хамардаг юм шүү. Тийм шүү. Амардаг гэж дараа очиж дүүс. Тэнд очиж нөгөө юу яаж вэ? Тэнд чи яг батааны ажил яг тийм шүү. Хилээш чи. Аа яаж ирсэн шүү. Яагаа гэдэг. Би мэд чи. Угаасаа яадаг байсан. Тэгтээ чи хажигруус яагаад гэдэг юм. Заримтлийн сэдвийг олчихъя. Яагаад бас л чи яг би наримтлаж байгаа гэж дэг журамтай газар гэж боддог байсан шүү. Үгүй дэг журамтай үедээ багш нарын хүмүүс дэг журамтай байсан шүү. Багш байхгүй дэг. Чи чинь багш нь байсан. Юу гэж би багш вэ? Багшлж байгаагүй те. Үгүй би чинь зүгээр ангийнхаа нөгөө бүшээ нөгөө бүлгийнхаа дарга нь байж утсан. Бүлгийн багш чи ибивсэн шүү. Манай бүлгийн багш мөн. Тийм. Иби чинь бас нэг хоёр лах те нэг гурав ах тэгээд бид чи баг ингээд юу багийн одоо найзууд байгаас ах юм уу? Эй, тэгтээ ихтэй 70 оны үед. Одоо би ч 80 оны хүмүүс байхгүй дундуур. Чи бид нар чиг бүгдээрээ 80 он. Чи чи 80 үстэй бас 80 үстэй. Тийм тийм. Ирлүү барь орчих үстэй. 89 ир. Гүг. 90 юм уу? Биш 89 ир гэж байхгүй. Тэгэхээр 80-аас 90 гэж. Дээрс би ганц юм хэлчихэ. Энэ манай 80 оныхдыг 70 оныхоо битийн удаа 70 80 гэдэг юм. Хамруулаад яа. Чирээд 70 80. Бид чи 80 90 оных гэж хэлүүлмээр байна. Ятар нөгөө 2 жилийн 3 жилийн өмнө 4 жилийн өмнө ч нэг 10 сарын нэгэн зэн ахмадуудын баяр болдог үстэ тийм. Тэсн чин 60 70 80 оны ахмадуудаа хүндэтгэл үзүүлэх цэнгүүн би тэрийг хараа бүр яг ойлгочихсон шүү дээ. Гэхдээ яагаад нүднээс баг нүднээс яагаад 80-ыг 70-аад хүн чирээд байгаа. Гэхдээ болно л да. Гэхдээ болохгүй. 80-ын чи 90 онд чирэгдвэр шүү. 80 90 тэгээд. Би ч нөгөө залууч болж амжаагүй байсан чинь 60 70 80 оны ахмадуудаа гэхдээ манай дайг нэг бод юм бодохоор өнгөрсөн зууны хүмүүс гэж бодож байгаа юм. Тэгэж бодохоор амар гоо. Тийм бай. Бид чи 1906-аад он төрсөн хүмүүс. Одоо чи 2000-аад 21 он болтой 22 он гарлаа ёо. 1000 гарцсан. 1000 гарцсан. Тэгтээ их адцсан. За юу яаж. Ингээ энэ төвшөө бол угаасаа 24 наснаас өмнөх ярихгүй маань. Ярихгүй. Юус ярихгүй. Аланта 24 жил байж. Чи гэхдээ за минийт яг ингээ нөгөөдгүй чи ярина шүү ярихгүй бол. Тэр аамир Аланта 10 за боли 12 жил байжээ. Ер нь хэдэг үгүй цамгийн амир. Юу ярьдгүй чи? Ярдимаа төшөө одоо би одоо мэдэн штэ өмнөөс нь ярьчих гэж. Чи одоо ярих. За ярь. Яа ярихгүй. Гэхдээ. Сайн дэж ярихгүй би ярьлаа шүү. Амцхат надах юм. Аа чиний ялда. Яг ярил. Гой хат энийг гэж халаая. Чи уугаа чи. Би уугаа дууссан гэж байна. Юунес юунес оочи. Тэр чи хийц энэ. Оо энэ шиг байх хэрэгтэй юм байна тийм ээ. Аюугаа шүү. Хоод ёстой гоё юм. Тэ идрийн ахын юунд баярлалаа. Тогооч нь хий. Тогооч нь идрийн өөрөө хийчих. Хүүгүй энэ дэж ч юм уу. Тийм ээ бүх юм өөрөө шүү дээ. 82. Аа. Идрийн ах ах. Ахын 3. Тэ энэ л баг. Тэ идрий чи гэдэг ингэдэх байхгүй. Манайд үнхээр хөдөлмөрч. Энэ газар ингээ өөрөө хийж байгаа. Одоо хоолол өөрөө одоо гац хоолоо байгаа байхгүй. Би зөв битэй гац яриаг хэлсэн. Аа хоолол энэ шүлэг мөрөж аягүй өөрөө хийчихэж байгаа байхгүй. Бүгэмдөө алдчихж байгаа. Оройд энэ чи хөтлөөд шүн бүр дууцаа явж байгаа. Гэсэн мана идрэ хамын гол нөө гараа угаадгүй л аалаа гэдэг юм. Тэр нэг жоохон тийм. Нариутан мариутан гар өгөхгүй бол. За тийм өнөөдөр ямар ч үсэн ахаад хэлчихье. Түрүү эсвэл бүх спонсортой баярлалаа. Тэгээд та хоёр бол симплик утсандаа байхгүй. Тэгээ цацлж аваа за энэ ой болилт ялалтад 37 сая биш 57 3 сая гараад байгаа юм чи та хоёрт бол уучлаа гарна шүү дээ. Хиндэр нэг гарахаа хариултаа гэлээ. Хүмүүс дөрөгт хэмжээ. Би одоо нэг гоо битээ тийм тэнийг асуув. Би дээлийн картаа теглээд бүр хаалгач юм бол минийх бүр 70 явах юм шиг лээ. Биш би танд нэг юм хэлэх. Ямар үзүүлэлт төр тэгж гараад юу ойлгохгүй юм? Ямар үзүүлэлт төрэ? Тийм. Зээлийн нөгөө юу өмнөх асан зээлийн бүхэн байгаа шүү дээ. Банкны юу орлог орлог тэгээ нөгөө нийгмийн дата тэгээ аягүй бол юм байгаа штэ. Гэтэ тий яач утсан дөлгөөний их гарын шүү. Чи чи мөнгөө нөгөө таны гэрээ чинь мөнгөний дөлгөө мэдчихсэн баас тэ. Одоо нэг мэдтэй. За чи хумсаа мэдэхгүй байх. Тийм ээ гээ хэлээч. Тийм ээ тий. Тий тий. Офшор тансуул байхгүй тий. Байхгүй байхгүй. Байвал алуулна үстэ. Йой. Чи техник нөхөр заримдаа бүх биенийхэн бүх юм мэдчих жоохон төвхтэй байдгүй юу? Төвхтэй штэ тий. Тэнд бид зөвхөн тустай цаг авдаг тий. Цаг за тустай за ёстой гоо асуудаг. Чи тустай байхгүй гэдэг байна. Яг өөртөндөө зориул цаг гарахгүй бол нөө баян хамт ажил дээр хамт гэртээ хамт өвдөн өстэй.
уудхаас хатна айгүйх маргалдах гад идэх хөхгүй нөө баян биевийнха цараг хараад авч. Тэгээд зориудаар нөгөө тусцтай цаг гаргаад өөрөө хатталтай. Цагаа хэдэн цагаас хэдэн цаг орно авдیں۔ Би бүр өдрөөр нь авдлаа. Яг бүтэн нэг өдөр. Нэг өдөр. Аарт юм байна. За наадах гоё юм шүү. За авлаа. За яг юу хөө яг үнэл. Тэгэл яг өөрөө яг тэр өдөр нөө хүсэжсэн. Уулзах хүмүүст аа. Уулзах хүмүүст усуд байгаа уулзаа. Уулзах хүмүүст тэрсөө гендрийн талаар яг. А гендер бол ерөөсөө байхгүй. Дандаа л ихтэй юм уу? Дандаа л ихтэй. Мэдээл ихтэй юм ихтэй юм бол байж магадгүй шүү дээ тий. Магадгүй шүү дээ юм ихтэй. Гэхдээ уулсан ч яахчгүй шүү дээ тий. Гэхдээ тэр өдөр миний өдөр учраас. Тий. Гэхдээ чимэг л уулзсан шүү дээ. Кино мина тий өөртөө хан тэр нөө салбарын дуртай юмудаараа болдож байгаа болохоор ааха кинонд кино бол охинтой авч үзсэн юм шиг кино сонирхогчд ихгээд уулзаад явдаг байхгүй кино сонирхогчч кино үзсэн шүү дээ чинь кинод үзсэн үстэй за тийм та их нэг өдөр мөдөр гэж юм байх юм уу өдөр өдрөр өдрөр хаалга болно гэж юу барин тий өдрөр биш юм уу 7 хоногор энэ бүр 7 хоног юм уу чи нэг хоногт би чанс нэг хоногт яг яаж Тийч ингээд чичгээ олцсон боломж ашиглах хэрэгтэй байсан хүн чинь. Чамаас наачаа турш дугаар юм төлөх гэдэг байх. Яаж амжаад идэв юм бэ? Нэг хоногт амжуулаад идэв юм бэ? Чи юу зүгээр кино үзчихсэн юм зү үү? Кино үз. Аа за баярлалаа. Үзнийгээс үзнийгээ. Дэлгэнэ үзтээ юм шүү. Аа за за. Чи кино бол чи наачаа гоё юм. Яад бол нэг эхнэр битээр одоо чинь бас ингээд би бинийхээ уцанд маань баажин гэр бүл гэсэн тийм тийм би бинийхээ уцанд хөрдөггүй. Хувийн орон зайд би чинь манаа нөгөө бүр ингээд ээж мэжл биш бол би эхнэрхээ уцыг таньдаг хүн залгаж ийсэн чи би авдаггүй яа гэх юм бол тэр хүн рүү залгаж байгаа ш надад бол тийм тийм наач ахгүй нуу замар гэж бичсэн байх таахгүй. Тэр би тэр ганаад байхгүй тэр хүний л нуу замар минийх ш тийм чинь уучаас авахгүй байхгүй суу байх. Тэр нь биеийн хувийн асуу тэр оролцдог байх. Нэг харахгүй. Би бас твшиг ус үнцгийг тэгж нэг дураараа ухч мөхдөггүй. Зөв нэг шаарлаг усэл миний хаас нь тэгээд гэж хэлсэн. За энэ нэг ноо гарчлаад л ухчих юм гэдэг. Тэгээд ер нь твшиг ус дурж л идэг ярьсан утас мессеж энэ төрний шүү шалгах. Код нь бол мэднэ шүү яг үнэн хэлээ. Код нь уу? Мэдэн шүү дээ. Аа. Энэ цааш махахгүй. Код бол амьдралдаа мэдхгүй шүү дээ. Юу вэ тийм мэдхгүй. Тийм үү? Тийм мэдхгүй. Чи бол мэддэм байж шүү дээ. Аа мэднэ. За за. Зүгээр цаашгаа манай үтгчдээ бүгдийг нь ойлгочих жоо. Юу юм ямар гэнэ? Код мэднэ гэдэг чинь цаашгаа айгуу тийм. Тэгэл ойлгочих. Дан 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 гэдэг. Аа бүр дан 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 гэж ордог юм. Аймаш байно. Тэг тийм сагад уушгүй яа. Нэг нэг тас тав нэг дундаа нэг тастай яа. Бүх юм тас нэг үү. Аа тас тастай. Тэгэхгүй нэг гинт ингээд чинь чамд чиний утсаар ирдэг бол бүр амар те. Хойд цэцэг авлаа гэ. Тэгээд тийм байвал яг уу тэгж гарч утсан дээр гарч ирэхгүй яг ч мессеж чинь утсан ирэхгүй ирүүлэхгүй яг уу яг л тэр дээ би бол тийм хар мартаа хүн биш кино театрт баан өргөө гэж гараад ирэв яг уу хоёр хүн баан гэж гараад ирэв хоёр билет гэсэн үү хоёр билет VIP гэдэг бас хэцүү дээ гараад ирэв хоёр том хүн гэдэг Хай өмнө нь ингэж өмнө хос хүн орж ирлээ ингэж. Үгүй, тойр анхных нь. Үгүй, орж ирсэн шүү дээ. Чи чээ цогтой байна. Яг юм хос хүн дээ. Аа, орж ирсэн, орж ирсэн. Нөгөө хануу төгөө хоёр байна. Яг юм. Энэ нөгөө өншөл байдсан шүү дээ. Нөгөө өншөл ихний нөгөө шүү дээ шүү дээ. Тэр анхных нь. Тэр юм уу гэсэн бүтээр ингээд нөгөө эхнэр нөхрийг салгах талаар яриад байгаа байхгүй юу? Харин тийм байж бүр зориудаар. Тэгээ таашаалт байна. Миний үүд үнээр бацуулсан юм байна өө. Гэхдээ нэг дүү үнтэй суухаар юу нь бацуулдаг гэдэгсэн тэр үнэн үү? Би одоо чаас янаас чи таашаа харахгүй байх шүү. Таашаа. Таашаа. Яг таашаа харахгүй шүү. Тэндээс нь нүд хараад байх. Харин за за хараа. Дүү үнтэй суухаар хар мараа үхгүй шүү. Дүү үнтэй суухаар юу нь бариул бацуулт юм уу яг үгүй үгүй аа яа юу чи сайн наача амар ир зөрөг гаргаж хэлж байгаа зүгээр түүнтэй бацууч үгүй үгүй бацуулт үгүй үгүй зөрөг гаргаж хэлээд байгаа үгүй гэж хэлчихээ цааш гартаа үнэ дээр аалуулна яа чи та баларна яана баларна original А та үдсэж байгаа хүмүүс ч гэсэн амар сонирхол нөө тэгдэг мэгдэг гэж бодцох үедээ
Тэр бодохгүй зүгээр ойл утасны код мэднэ гэж цааш хоёр. Тийм шүү дээ. А? Одоо танай их нар мэдгүй зү? Юу юу. Мэдүүл дуус шүү дээ. Хоёр одоо цаашдаа хэлэхэд нөгөө утасныхаа кодыг солицоочгүй да ингээд би биевнийхээ мэдхгүй. Юу чадахгүй яг үнэ хэлтий. Яг кодоо солиул ер нь чадахгүй. Асуухгүй чадахгүй. Гол нь биевнийхээ утаснаас бид эрэж ажил сошиал дээр ингээд аягүй контент мэн дээр ийм юутай ачраад нөгөө заримдаа ингээ биевний хоцсоос орж юм юм хийх шаардлага үүсдэг. Зөвхөн өөр өөр хөр хийх яах вэ? Нэг л хоёул бүх сошиал юм чи хоёр эдмэнттэй байдаг шнэ. Чи өөрөө хоцсоос орж юм уу? Шаада төвшөгийн уцраа орж шаардлага үүсдэг байхгүй юу? Аха. Зүг чиш хаалга ер нь нэг тэгж ингээ хянзлах тэгээ. Оо бүр инстаграмын орчих. Ээ. Миний төө. Гоост юм шиг. Инстаграмаар орох чи инстаграмээс бүх мессеж уушдаг шүү. Биш. Биш. Чамд хувийн орон зай гэж юм пүүж байхгүй юу? Чи үнэхээр хоёр орон зайтай маягтай гэж яриа хүмүүс. Би өнөөдөртэй ажил дээр очиад компьютераас хагаад төвшөөгийн Facebook Messenger ингээ бүх юм дүү. Наа манай одоо ажлын залуу болоо ингээл бүгд хэлвэж идэв чи хамаа юм. Мань явлаа. Явлаа. Хөөхи. Энэ хүн чи хөөхи. Энд ч 24 хүртэлээс галтаа цогтой залуу гэсэн юм. Мессеж боохгүй юм би. Бисаа орж ирэх хайхаа галцгүй нь хайчих жоо. Оо тест өнөөдөр алуулж байна да. Миний мод үгстэй алдсан юм шне миний дөө. Тааш хоёр талаас нь шатчих юм байна. Хэвдэг юм бэ? Шараагүй. Би хоёрыг ингээд гой ингээд уран бүтээл хийж байгаа ажил те жаргал зовлон яриулах гээд байгаа байхгүй. Тэгмээ танаа нөхөр чинь тэнд очиж бүдэрч унаа. Тэгээ тэр дээр дивслүүлээд ахарч одоо яах вэ? Тэр дээр яг бүдэр шараад байгаа юм. Одоо дөнгөж плитик асаач. Шагнуу хийх байгаа шүү миний дөө. Нөгөө аамир юм надад яруулах хоёлаас дууснаа тай. Яа, бид чинь бас дээр USB юм нэг мэднэ. Жинк миний дүү штэ. Аа, их юм эсвэл. Тэгэл за ингээд би энийг ингээд нэг өдөр нэг юм ингээд асуудаг заяа. За. Танаа биш ээ, би одоо нөхрөөс ч асууж байна төшөө. Дүлгөөний үед тэ ингээд нэг өдөр ингээд уцаа авахгүй. За. Уцаа авахгүй. Тэгээд аамир орой орж ирсэн заяа. Тэгсэн чинь тэр аамир орой орж ирэл чи ингээд уцыг авах шалган штэ. Нөгөө бивнийгээ кодыг мэдх юм чам. Чи код мэдгүй. Мэдэн штэ. Мэдэн мэднэ ойлгомжтой. Тэгээд тэрнүүн ингээд чин баажигаас баахан дуудлага ингээд ирсэн байл яах вэ? Баажигаас шүү дээ. Баажигаас. Яг баажигаас. Яг хажууд сууж баажигаас. Яг шүн гэсэн чинь гэртэ 3 цаг 15 минутанд орж ирсэн чинь 3 цаг 13 минутанд залгаж малгцсан. Уу яах вэ тэгэл залгаад. Махан л байна гээл. Махан л байна гээл юм шүү дээ. Яах ч үгүй. Яах ч үгүй. Уу яач яа. Тэгвэл баажиг биш өөр эрэхтэн. Баажиг хэрэг эрэхтэн юм болохгүй хатах шүү. За хамаг үлэг эрэхтэн. Уу яах вэ тэгэл асуу шүү дээ. Энд чи юу болоод байгаа юм бэ? Асуу шүү дээ. Мэдээч ямар ч гэр бүл асуухгүй тэгж асуу. Асуу асуу. Гэхдээ чи яг нэг хоног бүтэн надаг болсон багт. Яс яс яс. Яагаад юу? Яг манай гэр бүлээс доош. Би нөө өөрийгөө жоохон илүү хартайч маадгүй гэж боддог ус хайхгүй. Гэхдээ манай гэр бүлээс хардлцсан юм асуудал болсон. Сүүлийн хэдэн жил өрөөсөө ингээ гараагүй байсан. Эхний хэдэн жил яадаг ус. Анх бол айгүй ингээ хартайч мартал би нэг харамтал анх яг хосолж байгаа та. Тэгээ тэрнээс хойш нэг хартайч мартаа байлаа. Харилцаа. Үгүй ээ хард хардна гэдэг нь бүр мартцсан юм байх гэж бараг мартцсан. Тийм би явж байгаа сүултх нь би нэг удаа нэг хардах шалтгаан гараа нэг хардаад аа би амар хартай юм байна да ерөн цагаад л үл гэ одоо байдсан. Тэгсэн чинь саяхан төвшөө маань зүр зүүдлээд зүүдэндээ өглөө хараа би зүүдэндээ тийм тийм тэгээ зүт надаа амар хэцүү санагдлаа гэж би дотроо. Ваад тэгээ би биш төвшөө илүү хардаг баг зүүдтэйгээ хардаад зүүдэндээ төсөөлцөө. Би чаас зүүдхээр нөө зүүдэндээ өөр охины нэр хэлсэн байх гэж л айд шүү дээ. Зүүдний навчаа. Тэр яхан нөгөө чаа дуусааш тийм дуусааш. Хардах юм дээр бол ямар ч хүн хайртай юм чинь хайртай хүнээ харамлаад нэг хардах юм уу гэм. Гэтэ ингээл учир зүггүй уцаа шалгаал ингээл хамаг юм энэ шалгаалч юм уу тийм юмнууд бол байх. Хаа их хүнээ харддаг үз. Хардаг ханыг хардаад байхгүй хар гэдэг чинь өвчин гэдэг. Хардахгүй байх шатгаан юу өсөө итгэж байгаа л гэсэн. Аа яг хоёлаг ажиллах юм тий. Ерөөсөө тийм байхгүй шүү миний дөө. А чи энэ бол хоёр юмс энийг асуугаад байгаа шалтгаан нь хоёр ч өөр нь позитив монголын тий эрэг монголчууд гэдэг одоо контентын бүтээгч нар шүү дээ. Тэгээ гэр бүлийн харилцаа нөгөө эхнэр охин аав ээжийн харилцаа гэж контентуудыг бүтээдэг. Тийм учраас нөгөө гэр бүлийн харилцааны талаар маш олон хүнтэй ярилцсан. Тэгээ тэрэн дундаас яг өөртөө бас ямар байдаг юм бэ гэдэг асуусан. Ер нь бол угаасаа гэр бүл гэдэг чинь баажигийн төрөний хэлснэр хамгийн сайн найз нь байдаг. Хамгийн сайн найз хүн ягаад сайн найзаа гэж боддог хэрэг итгэдэг учраас хамгийн сайн найз нь л байдаг гэсэн тий. Хэдэж мөрөхгүй мөрөхгүй хэдэж мөрөх шаардлага ч واخгүй. Гэхдээ утасны код бол бас юу юм чи чи. Тэгээ тэрэн дээр бол орон зай хэрэгтэй байна тий. Чи бол энэ насанда одоо яг одоо өнгөрч л дээ нас чи. Чи бол энэ насанда хүн рүү өөрийнхөө мессеж ирвэл мессеж хийж чадахгүй маань.
Уу ягаад ажигаараа бүр болохгүй юм байна. Аха. Тэнд тийм амар гоё. Тэтгэр суугаад байна. Уу одоо нэг мессенжертэй болт юм уу яа гэмээ нэг тийм л байгаа юм тий. Тэр нэг нөгөө утсан дээр. Эсвэл нэг утсах хүн 30-аар аваад ганцхан месс текст нэрч. Ачи 30-аар болохгүй. Болохгүй. Нөгөө юу чагтгаад очдсон шүү дээ. Бүхэн гоод тий тэг юм битгий биш. Бүхэн гоод. Нэрэж тий шүү чагтгаад онгоч. Нөгөө ингээд хойгоо дараа болох. Тий тий. Тий нэр бүр одоо тэгэхээр яах юм бэ дөө? Яа тийм байна. Харин тийм ээ. Харин тийм. Арга авч. Тэгэхээр ёстой нөгөө нэг өдрөө л ашиглах юм. Өөр ямар ч нэг өдрөө олгодог гэсэн шүү дээ. Тэндээ л ашиглах. Тий нэр яг тийм би бодосоо эхний битээр нөгөө нэг байгуулгад биш гэхдээ яг нэг байшинд нөгөө Игл боловсрал телевизүүд чинь нөгөө хамт байсан нэг дор. Тэгэхэд манай их нар хоёр давхарт манайх дөрөв давхарт. Тэгээд өдөр гарч хоолоо идэв нөгөө машинда хамт тэр нь орой машиндаа хамт явсан дээ. Гэртээ очиж хамт байна. А яг дүнгийн нөгөө гэр бүл зохиож байгаа учраас тэр амар гоё байсан. Одоо тэг юм бол стресс тэх. Тийм стресс. Яг стресс ингээд өө хайж эхлэх баг. Тэм учраас нөгөө хувийн орон цаг гэр бүлүүдэд зайлшгүй л хэрэгтэй. Тэгээд ялда чи өө хайгаад үнэ хамжилт болохгүй шүү дээ. Ваза бас тий. Тэр бас үнэ. Чи өө хайх гээд алуулна шүү дээ. Тэр бас үнэ. Би өөр нэгж бодод энэ амьдрал юусе эмгхтэй үнэ л зөвөл гэж бодд тий. Тэгж байгаа тал амьдрал болд юм даа. Ямар урд нь тий гэдэг юм. Тий үнэ шээ яа. Энэ хоёр чи чамаас амар юм. Хотно годод байна тий гэдэг. Дүүт атал дүүт батлах ямар үгтэй сутрах байх аа. Өөрсдөө дүү. Яа юм бэ? Яа юм бэ? Цаа уу юм бэ? Тэнд ихтэй баажаахын хилээд байгаа базалт бол биш. Аа за юу юм? Цорт юм уу тэгээд юу юм? За базалт биш. Уур сахаар ингэж базалт гэж итрийг баажаах шиг ойлгоод иж болохгүй шүү. Энэ бол зүгээр хүндлэл шүү. Аа амар хүндлэл байна. Чиний цаашгаа нэг хараад нэг наашгаа хараад. Уг асуутаа ийш гэж асуусан байх ёо. Ингээд Гэтэл нэгүүд нэг ингүүд нь ингээд хариулсан. Яг тэгэхэд бүх эхлээд бүх асуулт нь орж ирэл дөлгөн давхар хариулалсан шүү дээ. Сүүлдээ нөгөө за би давхар хариад байх гэдэг нүүдэн мэдэнгүүт жоохон бойлох гээд тэгтээ өмнөөс нь ярьчих гал тээ. Яг тэгээд шүү. Тэгээд манай талайхан тийм шин чанартай таахгүй. Манай ээж мэж энэ төр бацсан талайх гэж үү? Үгүй ээ. Тэр их ярьчихгүй юу? Юу яриад давхар яриад байхгүй юу? Тэгээд надад яг тийм юм ажиглагдаад яг тэрийг өөрөө эвлүүлгээ ээ суучих та ингээл юм хом ярьцлага блог энэ төр үзэхлээр би амар давхардаж ярьдаг. Төшөөг юм ярьчихад ингээд но нэг амар сэтгэл хөдлөлтэй учраас тэрийгэ барьчихдаггүй. Яг тийм ингээд зэрэг яриад идэх хөхгүй. Тэгээд би амар тэрийгэ ингээд нөө дарах гэж амар хичээдэг. Манай ээж болохоор одоо бас ингээд бид нэр шаалаад ээжийг та яг цуураа, цуураа мөрөө гэж хэлдэг хөхгүй. Шалтгаан ээж бидний ярьж байгаа юм зэрэгтэй сэтгэл нь өөрөө зэрэг ингээд яриад идэг. Тэгээд би яг нэг тийм шин чанартай. Хөөш. Инстиктер баачи бас яг тийм. Одоо ингээд чинь NB Talk мох тэр ингээд ярьж байгаа хэрэг тийм шүү дээ. Одоо ингээд тэр чинь нэг 5 хүн суулаа гэхэд 2 нь ярьж байгаа камер тийшээ ингээд нэг группний авцанд хоёрын хооронд ярьж байгаа. Бажит энэ годамжид явж байгаа юм шиг ганцаараа юм ярьж л байт. Сая би чинь тэгсэн чинь эн чинь гэхдээ тийм зүйлтэй. Тэр телевизэн нэвтрүүлэг дээр давхар яваад байгаа байхгүй. Тэнд чинь өөр юм. Тэгээ ингээ би юм ярьж исэн юм шууд мартад зартал ярина. Тэр чинь тэгэхээр нөгөө арилдгүй юм бол энэ хүн одоо бараг 60 хүрч ин арилахгүй байна. Тэр үнэн дээр микрофоныг хаачих болдгүй юм уу? Телевизэд бол тэр чинь нөгөө практикараа ч юм уу туршлагаар ерөөсө бусдын жимээг байдаг байхгүй. Би ч телевизэн юм биш л тэгээ. Тэр чинь урлагийн юм л та. Урлагийн юм. Гэтэ блог хийгээд байгаа байхгүй. Тэр чинь блог биш шүү манайха яг. Төрөн бол ахич айгуу тэг хилэгт айгуу гэсэн тэ. Хоёр тэргээ наач блог биш. Бараг тэг хэлсэн тэ. Тэрийг айгуу тойргоор хэлчихэж байгаа юм бас. Энэ хүмүүс өөрсдөө блог. Бата яаж яа тэгээ. Би тэг зөвлөд хэлчихсэн зүгээр тэ. А баярлаа. Хаа тий. Гэхдээ би яг асуух амар осо асуулт байна ер нь бол тий. Тэгээ шууд шууд асуугаал яваа. Асуу заа шууд асуугаал. Чи ингээд яг ингээд нэг шийдвэр гаргалаа штэ. За төвшөө тэгнэ. Тэгэл тэгнэ штэ. Тэгэл энэ уушуу өвг дугуй дагаад явна штэ ер нь тий. Үгүй. Үгүй үгүй юм уу? За хэрлийн баг хурлын ээ. За агаад явна штэ. Үгүй штэ. Явчих. Яа чи мэдээ нүд шидэв үү? Ургуу очиж үзээ ингээд. Аа дугуй ингээд. Тэр дээр ч хүмүүс тэгж хараад байдаг байхгүй. Одоо жишээ нь хүмүүс амар олон хүмүүс ингээ камернууд ирцэн байхад хажууд ихнэр одоо таны ихнэр ойлаад байвал хиний ялтын ихнэр ойлаад хажуу чи ойлаад телевизээр яриад байвал одоо ингэж суунд одоо нэгээ суугаад байх уу яаж суух юм бэ? Тэр айн хэцүү юм байна. Надад хамгийн хэцүү санагдсан юм нэгдүгээр дөлгөнөө ойлаад исэн айгу хэцүү санагдсан. Маш олон камерны хажууд. Хоёрдугаар охин маань гимцсэнийг би сошиал хуудасаар арт өмнө
одоо өөрийгөө дагдаг хүмүүст хилчээд тэгээд эргээгээд ингээд нөгөө бүлийг бүртөөд тэг би ер нь зөв юм хийсэн үү буруу юм хийчихв үү гэж ботход хүртэл хөргсөн шүү дээ. Тий. А тэгээд манай харин өмгөөлөгч харин маш сайн өмгөөлөгч таарад үгүй энийг дуурах ёстой. Дуурахгүй яваад исэн учраас маш олон хүүхдүүд хохироод одоо тооёрын одоо ингээд дуурах ээлжчих бас энэ дэр дуурсан шиг дуурах ёстой шүү гэ. Манай эрхмээ тэгж хэлсэн учраас эрхмээд маш их баярлж байгаа. Тэгэл битэр ерөөсө дуусан тосдол яв. Хүмүүс юу ч чилжээсэн битэр юу ч шаардлуулж исэн ямар ч эцэг их өрөвхтийнхэн төлөө хэрэгжил явах баг. Яг л тийм л аа гэж. Тийм шүү тийм. Тэгээ өнөө зөв. Урмын л үлдэг хорвоод гэж ярьдаг юм чинь тийм. Ер нь тэгэл бид нар өөрсдөө үр хөгтийн маань гимтсэн байхад миний нэр хүнд юу юм бэ? Юу ч шлахгүй. Нэр хүнд алдаг чинь, малдаг чинь гэдэг олон балаа юм яриад байдаг үгүй байхгүй. Миний хүүхэд тэнд гимтсэн баг чинь. Зүй тэ. Зөө зөө. Яна ч 100 дэмжижээ. Баярлалаа. Хамгийн чухал чухал юм л үр хөгт шүү дээ. Тэрний бодлоо ямар ч эцэг их тэгээд нөгөө бүх юм хаяад чи явж чадаж штэ. Тийм. Баг багт н аав нөгөө админы хайсанд нь л дуртай гэж бодоод байдаг байсан шүү дээ гэж тэр аав. Өөр аа босон ч өөр ойлгож байгаа байхгүй. Яах вэ? Хайсал бол тийм байсан шүү дээ. Тийм байх шээ. Гэж зэрэг үнэн байхгүй дээ тийм. Угаас хүүхдүүд админ аагаа өөрөө хайсаа гэдэг тэр өөр аа болж хүм мэддэг гэж үү. Одоо яг тэгдэж шүү дээ. Ингээл нөгөө хайслал хайслал их нартэй өгөөл хүүдэ өгөөл манай охин ч одоо ямар жоохон боомж идэг шүү. Тэгэл надаа хайсал оногддог байхгүй. Тэгээ бид нар хайсаа амар аз жаргалтайгаар идэх байхгүй. Тэгж байгаа байх тий. Тэр нөгөө мэдрэг чи нөгөө эцэг их болоод тэрийг хүм мэддэг шүү дээ. Жоохон бахтай мэддгүү шүү дээ. Тэр бас аюу гой юу байсан. Аа ямар ч нөгөө за манай нэвтрүүлэг мөн одоо ихлэх хитэн мэл болж байна. Оо за. Оо за. За тэгээ ер нь ирсэн аюу хайцсан яваа. За маш их баяр. Хоёр дуу чи уус байхгүй. Чи байтагаас олчихвол ингэ болсон. Угаас өөрөөр хэлбэл чи бүтэн тэр гоё юм гэдэг. Хажуу чиг хаарч ингээд юм. Тэр асуултны ингээд юм байна шүү дээ. Гэхдээ чи гитээ очиж асуугаа. 24 сүм ямар өссөн. Ийм бол байгаагүй шүү. Чэнк галтаа зөвхөн үгүй шүү. Гадны бүр зүгээр бураа бураа. Тэрс усаг яг. Гад ороод аваад. Зүгээр жоохон очиос ч тэр дээр нэмэл байна гэж чи. Ийм байгаагүй шүү. Гитээ. Гитээ л өөрөө. Яг гэд галзуу ингээд байдаг. Тэр бол амар алей гэдэг юм. Тэ өнөөдөр бол амар өөрийгөө бариад. Ахихаа хажууд бас ингээд бас юу яагаад вэ бас эвгүй харагдах байх л та. Тэрэн дээр ах хилдэн зэм ярьчихад байгаа байхгүй. Тэгэл ингээд байжсэн айгу гоё. Тэсэг ормордоо бол алан үз. Чи баяр юм байна. Яг ормордоо бол бар зүр аслан юу гэдэг бавга юу чон юу гэдэг. Эсвэл туулаа юм уу? Яг тийм яг ажилтай. Аа. Хүлээрээд ямар нэг амтан болтгүй байгаа шээ. Болтын гэсэн. Би яг яахов. Жохон хүмүүс үздэг лөө. За яхаа яа тэрийг. Ер нь бол ийм юм. Ер нь баавга юу? На могоо юу? Туулаа юу гэдэг юм бэ тийм үү? Энэ гурвал англи хурууд англи гэдэг юм бэ. Баавга баавга адагтал. Эч. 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 Яа гэдэг юм. Туудаа шогшоо. Ногоон гулгаа гэдэг нь болохгүй юм байна. Ингээд яг ачнаа. Аа хариултаа. Йоо. Энэ бүхэнээс нэг нь хариулт. Тэгэл нэвтрүүлгээд уусна. За мэдээ. Ямар тийм нэг. Инээс ч одоо өөр үг. Би бүгдээс тайлбарлаж өгье. Дахиад явлаа. Ногоо. Туудаа. Яшраа баа баа. Яа яваа. Комментарий. Өөрсдөө л үхрийн хариулт. Чи миний лайк. Он хэр классик юм биш үү? Жоо. Ойлгохгүй, ойлгохгүй. 18-аас дээш нь шууд. Айдлаа. Дүүлгөө ойлгохгүй шүү дээ. 30 гарчаад ойлгохгүй яваад байгаа юм. За тийм. Амтнд бол дүүлгөөний кейсэнд байхгүй байгаа юм шүү дээ. Дадвар үү. Дүүлгөөний кейс байхгүй. Тэгэхээр энэ санамж марч. Үгүй жад өөр. Шад өөр юм шүү. Үгүй. Чаа шүү үгүй жилтэй лөө. Тийм. Үгүй чингэл. За. Ажилт логин үйлдвэрч simple application та бүхэн
simple application-аар ороод хурууны хийгээрээ өөрийнхөө зээлэгч чадамжийг ер нь бол тэр санхүүгийн зөвлөгөөс нь сайн зөвлөгөөнүүдийг аваад за ямар үед танд хэдэн дөрөвний зээл гаргах боломжтой вэ? За нэг өсөндөө хэрвээ та зээл авах чадамжгүй бол танд одоогоор зээл нэмээд дими юм байна гэдгийг л зөвлөж байгаа зөвлөгөө л гэж ойлгоч. Тэгээ simple-ийг бүгд нэг бази ялцлогийг үзэж явах хоорондоо ашиглаад үзээрэй. UB Hero боё чиж баатар байж болно гэсэн уриатай нэртэй уриа ч жоохон нэртэй. Гаргаж сурах чи юм уу нэр. Чи одоо нэг нэгтүүд дуусах тайлбарч байгаа юм уу? Өнөр хийм биш тэгээд. Тань одоо би нэрийн сайн сонслоо шүү дээ. Нөгөө UB гэж Улаанбаатар гэсэн UB Hero гэсэн тийм. Бас хоёр гол зүйлсэн гэсэн тийм. Тийм бэ. Тийм. Энд чи манай десантын яадаг пив шүү. Оо тийм үү. Үсээ уран бүтээлчсэн бүгд цаанаа нэг бизнес дээр гэдэг юм шиг. Десантын рекламддаг. Хамтарч ажиллаж байгаа. Хамтарч ажиллаж байгаа. Чи зүгээр десантын пив гэдэг ингэж ойлгосон уу? За. Хийгээд байна гэж бодсон сайн нэрээ. За. За тэгээд Score Lounge-аас манай Идрэгийн маань Score Lounge-аас Бажиал 2-нд Positive Mongolia-гийн 2-та энэ удаад. За. Холын амталж үзлээ. Энэ таалагдсан юм шигтэй. Яста Clubmate. Clubmate гэн зүгээр ингэж гэмэндэр наадах чи юу гэж бодох юм? Clubmate. Тийм үү? Яаж гинэ? Clubmate. На чи японоор хэлээ. Германаар германаар хэлээд байгаа. Японд үтэй германаар сурцсан багтаа гэж бодлоо. За тэгээ энэ бол зүгээр club mate. Чи зүгээр club. Зүгээр энэ чи зүгээр англиар бичсэн. За за. Club mate гэдэг энийг энэ бол одоо ингэ загдаж хэлж байгаа та. Energy болон энгийн ундаа нь яг дундуур. Дундуур яг дундуур. 100% energy гэхэд бас energy. 100% чи нөгөө energy бас байнга уужлахгүй шүү дээ. Болохгүй. Би энэ чи зүгээр уужлах гэж байна. Би нэг ороод залсан шүү дээ. Оролт юм биш. Энэ үл ихтэй гоохот яг зүгээр уус тээ. Тийм ээ. Оролт юм биш. Тэр энийг дандаа ууж байгаа юм. Би чи Red Bull нэг хэсэг ороод. Би хараад тэр нөгөө дэлхийн аврал шалралтын цэний үеэр 2018 онд шүн ажиллаж байгаа хөргөчөнд нөгөө ингээд антивидлис дээр хөргөчөнд ингээд идэх жоох юм хаол нь. Тэр амар ядарлах нь хоёрыг дараалал уусан чи байхгүй 4 хоног бүр салглаа торгоо толгоо хэрэгэд. Чи угаасаа зүрх муутай шүү дээ. Гол нойрмор хүрхээ болоод ингээд хэцэлч. Унтаж байгаа юм чи. Энэ бол яг нөгөө гол нь яг гоё ууж болно. Тэр нэг би зүгээр нэгийг л уухсан байхгүй. Нэг бол миний нойрыг хангалтаасаа бичсэн. Хоёрыг хэтрүүлчих доосон. Хоёр бас зэрэг зүг зөвхөн асуудал тэгээд юу үгэ? Хамгийн гол нэг одоо корона ийм их байгаа үед те. Хүн болгон нийгмийнхаа нөгөө хүүхдүүдтэй хүмүүс те. Хүүхдтэй хүмүүсгээд нөгөө хувийн ариун цэврээ одоо бид нар шахаас нөгөө сахаас өөр арга бол байхгүй. Уусаа коронавирус дийлэх юм дээр болчихлоо шүү дээ. Өдөрт хэдэн мянга ер нь PCR өгөхгүй бол хэдэн 10 мянга ч юм уу мэдэхгүй шүү дээ. Тэгээд хамгийн зүйл бол өөрсдөө нөгөө яах вэ? Нөгөө ариутгах. Тэгээд ариутны брэнд ийм гоё Монголдо ийм гоё зүйл хийж байгаа. Тэгээд гэл хоёр дүүтэй цацлах. Гэртээ энийгээ гоё. Баярлалаа. Чи уусаа ишил. Сайн мага харсан уу? Ийшээ. Өөр төр үлдээхгүй. Эний юм алдарч өөр төр авчихсан. Энэ шууд хажиж чи. Угаас ч юм дөхөхгүй. Тэгээ. Энэ аймаг гол спринт. Тэг спринт тэр гейдэл чигдээд. За энийг хүүхдүүдэд энийг өгсөн. Биш биш. Хоёр хүүхдийн тустай байна. Аа баян. Оо зээ зээ. Бага бага. Чам бол хахын зайл аа. За баярлаа. Тий. За яг хоёр энийг чам таамагч. За баярлалаа. Тэгээд болоогүй цаа яваа бас гомдож болохгүй. Гэхдээ энэ их бэлэг өгдөө. Гэхдээ энэ гэрд очиход угаасаа тэр хүнийх болно тийм үү? Оо за баярлалаа. Манайх ч хэрэглэж очиход амар юм байна тийм үү? Хариутан брэнд их ингээд та надаа юм гоё бэлгийг бас Positive Mongolia маань хоёр орно гэхэд хавьд ингээд бэлдсэн байгаа. Оо ямар гоё юм бэ. Тэгээ баярлалаа. Нэрээ цүнхэндээ энэ тэндээ карманда хийгээё. Энэ ани салгаан байгаа амар юм. Салгаан ани айгуу. Смарт. Энэ задлсууд бол өөрөө таваа авчиж болно та нар. Гоё машин даа. Машин даа болох уу гэж зөвшөөрлөө аваад байна тийм. Цаашаа асуудаа болох уу гэж. Тэгээд баярлалаа өнөөдөр оролцсон. Хамгийн анхны хоёрыг нэг хоол хөдөл хангалттай хөдөл чадлагуугаар нэг хэл амын суулгах гэсэн бол уучлаарай тий. Эдрэг ол жоохон амтгүй юм уу? Үгүй ээ. Амттай. Яг эдрэг гэхлээр ярих яриад байгаа. Тэгээд эдэд нэгтүүдээ дуусаад идэж болно шүү дээ. Би бол нэг хамгийн таашаалтгын хөдөл яг ингээ баажи зочны алж хахад би энэ ч 50 хоол идэж идэг надад боломж олддог болохоор би бол ингээ идэж хөр гоё идэв лээ. Би тэр юу идэх гэж төрсөн юм уу? Тий. Таарас асууч юу хүн идэх гэж төрсөн юм уу? Эсвэл идэх гэж амьдэрдэм үү? Эсвэл амьдрах гэж идэм үү? Би бол амьдрах гэж иднэ л гэж хэлмээр. Яг хийж бүтээхийн тулд идэж байгаа. Тийм үү? За. Угаа тэгэхэд амьдрах гэж иднэ гэж ингээд яриа бодох гэхлээр заримдаа яг ингээд идэх гэж амьдарч байгаа юм шиг байдаг тий. А тэгвэл утгаа алдчихсан. Амьдрал утгахгүй болчихсон. Хоолны төлөө амьдраад байгаа юм шиг. Тэрний тулд харин хийж бүтээхийн тулд энийг би зүгээр одоо тий. Хүч тийхээ авахгүй би идэж байгаа шүү. Тэгээ төвшөө сайн ер нь бол ихтер чи нөгөө төлч гаштай яг ийм үед яд юм бэ. Ийм үед намайг дагдаг байгаа. Аа. Нэтрэ дуусах үед л ганц томрлоо юм.
Тэс ганцхан удаа тоглосон байх юм. Тэ цаашаа нэг хартаа. Тэгтээ хариу дөөр болж байгаа шүү. Тэгтээ итгэний төлөө амьдэрч яхад гэмгвэ. Ямар юм таньж идэх юм гэдэг чинь одоо хамгийн гой зүйл үстэй. Бас нэг таашаал. Оо супер таашаал. Гой хоол уу, гой секс за юу. За. Яа миний нам дамда. А томго. Гэтэл яг төвшө дараа асууш шүү. Баа гоё, могоо юу туудаа тэр яг хариулж шүү дээ. Хин дүлгөрөө тээ. Би чатаар хариулна. Аа бас чат харилцаа үүсэх юм антер. За, Flip Club Meet-ийнхэн дээр баярлалаа. Манай баажи нөгөө текст уншаагүй. Тэгээд баажигийн Club Meet байла. Ер нь Club Meet-ийнхэн надтай ер нь холбогдороо. Тэгээд хоёртой баярлалаа. Цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсье. Тэгээд олон олон бүлийг хамтдаа давж яваарай. Яг гэх юм бол угаасаа хоёр бүлийг ирнэ гэдгээч мэддэг юм байна, тэ. Аа тэгээд угаасаа юм хийж байгаа хүмүүс бүлийгээ ч аван цаашаалаач, магтаалаач аван, тийм ээ. Тэгээд нөгөө нэг $100 гэх нэг худлаа ярьсан гэсэн цааштай нэрийг өргөжлүүлээрэй тийм. Хөөш дууштай харуулж. 100 биш ээ, 100 биш. Яг л 100 нэг 2 3 мөнгө. Тэрээс дээш 110-аар байгаа хоо тийм. 110 гэж бодчихлээ. Аа. Тэгээд бүхэл амжилт үсэ. Төжихан бас жүжигдэн амжилт үсэ. Яг юм бол урлагийн канон тоглох өөр тайзнараар гарах бүр өөр гэж байна. Би үлдээр нь хэлэх хоо. Тэгээд багш шүү гэдэг. Тэгээд тэр бол нөө маш том эргээрэлт болох гэж байна тэ. Тэнд нь маш том амжилт өгсөн. Comeback. За баярлалаа. Өрлөх юм уу? Тэр одоохондоо би мэдлэг байгаа. Энд чи ахын мөнгө авах өөрөө төчнө. Харин би энэ ч аван залбар гэдээ явуулаад байгаа шүү. За яв. За яв. Чи одоо мөрөд буруу тө шүү. За за. Би бас яг ярих хэрэгтэй л болилоо. Дараа нь ярих байлаа. За. Өнөөдөр ихтэйсээ та нар ганцаарсан бол бүтэн 68 дугаар дугаарын тууш ганцхан удаа хойгоог дурсгоод анхны дугаар өссөн шүү. Оо тийм. Хойгоог хэм анч тайван байла. А дээрэс нь юу яхад эмэгтэйчүүдийн үргэлж зөв байдаг гэдгийг батлсан дугаарын удаагийнх байла. Тэгээд дөлгөндө амжилт төсөй. Цаашдаа олон жил нөхрөө батлаж яваарай. Ганц юм л чи өнөхөд чадсан байна. Ийм амар зүгээр ингээд зүгээр гарын Тухари ам гарах буцхгүй залуу зүгээр номхруулах чадсан байна тий. Номхруул. Тий зүгээр хонь болгосон. Зүгээр хонь болгосон. Азгыг хонь болгоно гэдэг үл яа болно. Азг хитэн хүүтэй байдаг үл мэднэ. Тэг өвчтэй. Зүгээр хонь юм болгоо. Тоцин. Мана хөөх солиотой. Тэгтээ тэр баажа чи тэр юу энийг хаанаас олд мэдээ миний найзаас нэрээ гинтгэд амар юмнууд гарч ирэх юм аа тэр миний үндсэн нөгөө судалгаанд байдсан юм аа